хүрсэн хүндэт зочид та бүхнийхээ тэр дундаан дээд тэнгэрийн зарлиг сахиусныхан чимээ югаар энэ хорвоог хөгнөлдөг хаврхан гэгэн сайхан үйлсийг энэ биелдэг өвлөж төрсөн улаач түшээ нар та бүхнийхээ энэ сайхан бэлэгтэй өдрийн түмэн амар амгалан айлтг мэдчихдээ. Та бүхнийхээ энэ сайхан өргөнөө урамжуулсны учир шалтгаан бол мөнгө тэнгэрийн онс ичин нарвын мөнгө саруулгийн маань тэнгэрээс болгосон тухайлан улаач түшээ нар та бүхэндээ зориулан болгосон мөнгө тэнгэрийн илгээлт захидал юуг сонирдуулан сонсгож эрхэм гэгэнтэн маань Гүмний хорвоогоос ангид 70 метрийн хөө гэгэн үйлсийн эзэд болсон улаачд түшээ нар та бүхэнтэйгэн Монгол орныхон ирээдүйн сайн сайхны төлөө яг өнөөдөр эх орны маань сэргэн мандал хөгжил дэвшил гэгэн сайхан үйлсийн төлөө Монгол хүмүүс ирээдүйд эх орном хөгжүүлэх энэ дэлхийн гэгэн сайхан үйлсийн төлөө нэгдэн нэгтрах гэгэн сайхан цаг мөчийн эхлэл дор бас та бүхэнтэйгэн уулзан хүрнэх ийм завшаанаар энэ сайхан танхимд та бүхнийг оромжуулсан байна. Ингээд мөнгө тэнгэрийн онс мөнгө саруулгийн буулгасан улаач түшээ нартан зориулсан мөнгө тэнгэрийн илгээлт загтлыг та бүхэндээ бүрэн ихээр нь уншиж сонирдуулъя. Дэлгэр сайхан тэнгэрийг дээдэс бүгд өрөөн аргадуулж тэнхээлэг биедэн урлаж дотоод сэтгэлдэн өргөж дорын ухаандан бэхлэж далай мэд өргөн дээдлэгдсэн далай сайхан үрстэн тэнгэр эцгийн ивэлэн хайрлаж тэгш дүүрэн заяаг нь бөхлөж эргэх ертөнцийн гэрэл болсон эзэн сайхан биеийн өргөж нэгэнтээ ажиллах өндөр тэнгэрийн хувь гიშгийг өгчлөгөнтэй буулгах гэж байна. Ариун сайхан хувь гიშгээрэн ачлал төвсөн өргөх гэж байна. Агуу суут улаач нараа авч дээш хадуудах гэж байна. Нарны гэрлэр өргөж ажиллах гэж байна. Нандин тэнгэрийн ёроолоор өгтөн байж золгох гэж байна. Урамыг чинь сэргээж өгтөх хөрөөлийг дээдлэх гэж байна. Өгтуулан таниулгаж урхааныг чинь нэмэх гэж байна. Гал цогтой улаач үрсэн гайхан тэнгэр нь ачлан дээдлэж гаргуун ухааныг нэмэглэн залж гавьяа цолыг нь мандуулан дуудах гэж байна. Өнөр өтгөн ахан дүүсэн өөдлөн дэвжих өгөөмөр үрсэн ачлан байж ариусхан засаж авран байж энэрэн хамгаалж эрхэд тэнгэр эцэг дээдэс өвгөд бүхнийхэн хайр гიშгийг өргөн байж өндийлгэж хувь гიშгэн хүртээж буйг өвгөд дээдэс бүхнэн таалан танхил сайхан биендэн золгуулан учруулж тарнийн дээд шилжилгээр хүчлэн өргөж эмгүй их хайр гიშгэн энэл түмэндэн өгсний чинь хариуд эцэг тэнгэр чинь эрч хүчийг чинь хайрлаж ижи тэнгэр чинь ивэл хайрлан дээдлэж нартыг эзэгнсэн нандин хааны хувь гიშгийг нанжлэг нэгэнтэй дуудан буулгаж насны буйныг чинь өргөж номын хүчээр хөглөж ногоон дарихийн ивэлэр буян заяаг чинь буулган оноож бурхан сайхан үрсэн бузгай ихээр ачаалахаар буурал тэнгэрийн төлхүүрийн хувь гიშгийг буулгаж нэгэнтэй өгөх гэж байна. Өрийн залж үрсэн огтон золгох гэж байна. Уужуу тайван сэтгэлээр эвлэж нэгэнтэй бөхлөх гэж байна. Ухааны царааг нь тэлж уулсан дан таниулах гэж байна. Урагмал цэцэгсийг уулан байж угсаа гаравлагч нь тэтгэх гэж байна. Ээжлүүлж үрсэн өргөх гэж байна. Тэтгэж үрсэн дээдлэх гэж байна. Эндүү хайрыг өгч нэгэнтэй илбэрх гэж байна. Тэмүүлсэн сэтгэлийг чинь тодотгож тэнгэрийн ивэлийг өргүүлэх гэж байна. Сарны гэрэлтэй саатан золгож сайхан мөрсөг ялах гэж байна. Нарны гэрэлтэй наадан золгож нандин тэнгэрийн хүчийг номын гэрчтэй сүлэн байж нууц бүхэнд нь хувь гიშгэн өгч нуугд бол бүхнийг нь дэлгэн залж нодорголж тайлсан шил бүхнийг нь номын гэрчээр хөглөж гэрэлт тэнгэрийн хайр гიშг бүхнийг гэгэн заяанд чинь хүртээх гэж байна. Гал бадарсан бурхан төрхийг чинь гайхан сайхнаар гоёх гэж байна. Ург удмыг чинь таниулаад угсаа гаравлаар чинь дээдлэх гэж байна. Ундаас ядарсан өвгөд бүхнэн угааж бас ариусгах гэж байна. Эрдэмийн дээдийг өвлүүлэх гэж байна. Эцэг өвгдийн хувь гიშгийг ирүүлэх гэж байна.
Сүрбижийг чинь дэлгэн цацах гэж байна. Сүүн цаслын чинь хайр хичгийг сүрлэг сайхан бид чинь саатуулан байж оноох гэж байна. Эндүү сайхан түшээ наран тэтгэж нэгэнтэй өгөх гэж байна. Дэлгэр тэнгэрийн хайр хичгээр дээдлсэн гэрүүлийг оноох гэж байна. Үрдийн жаргалыг тэдэндээ бэлгэлэх гэж байна. Үнэн хайрыг тэнгэрээс буулгах гэж байна. Эрхэд тэнгэр нүрсэн гэвэж итгэл бишрлэр дүүргэн энэ цагийн гэгээ бүхнийг эзэн болсон биенд нь их гэрлэр буулгах гэж байна. Орж өрсөн залж байна. Ургах нар шиг өнгөлөх гэж байна. Удам гарвлаар нь таниулах гэж байна. Угсаа гарвлаар нь ачлах гэж байна. Хэрсэвгүй сэтгэлд нь хайр бэлгэлж хэдэн хөр хорголд нь хүч бэлгэлж уран зоригийг нь сэрээх гэж байна. Угтах гэрлийг нь буулгах гэж байна. Яндаж бүгдээрэн золгоорой сайхан тэнгэрийн төшүүлээрээ сарны хураар ундаалаарай. Насны буйныг эдлэн жаргаарай. Энх миндийн баяр жаргалыг эгнэгт мөнхөд эдлэн жаргаж явах болтугай гэсэн бэлэг сайхан гэрүүлийг өргөё. Хүрээ хүрээ хүрээ. Алжаргал баяр баясгалан сайн сайхан бүхэн та биднийг Монгол улсыг маань та бидний онож төрсөн энэ сайхан орчлон ертөнцийг дандаа бүрхэж явах болтугай. За ингээд өнөөдөр Тэнгэрийн хэлээр хэлцдэг эгэл заяат бидэнд Бурхан цагаас онгодынхон хүчээр элхийн хэлийг Тэнгэрийн нууцыг тайлан хэлцдэг булаач түшээнэр та бүхэнтэйгээ Мөнгө Тэнгэрийн манс ичин нарын мөнгө саруулгыг уулзах энэхүү уулзалтын үйл ажиллагааг албан ёсоор эхлүүлж байгааг зарлаж та бүхнийхээ өмнө Тэнгэрийн тайзнаа Мөнгө Тэнгэрийн манс ичин нарын мөнгө саруулгыг гүн хүндэтгэлтэйгээр орин залъя. Та гаршгүй. Дээдсийг минь орон залж өөрийн биендээ урлаж дөнгөсөн өгөөмөр сайхан ачлал дүрсээ өндөр тэнгэр нь өргөх гэж байна. Ачлал буйны дээдийг алган дээрч нь буулгах гэж байна. Ариун судрын нэрчээр ачлаж нэгэнтэй ерөө гэж байна. Дэлгэр сайхан энэ биендээ тэнгэрийн хүчийг таалан буулгаж дээдсүү диймийн хур буйныг дагуулж ирсэн та бүхэндээ танам цагаан тэнгэр чинь таалал юугаан өргөх гэж байна. Уртын сайхан дуугаар өдмийг чинээрон ачлаж байна. Өөр хилэн бүхнийг өчгөлж дарахаар өвгөд минь ирсэн. Тэр сайхан буйныг нь дэтгэж өгсөн та бүхэнд тэнгэр нэгэнтэй өрөөдөн дээдэж тэгш ижи тэнгэр чинь хишгэ нэгэнтэй хүртээ гэж байна. Энэ л зүүн игэлгүй хүчтэй эргүүлж ирсэн өвгөд бүхэн минь эчтэй хүчтэй та бүхний ариун дагшин бид заларч ард олныхон хайрын дунд өлгий дүүлэн өргөгдөж өндөр тэнгэрийн хүшгийг өвгөдөөрмөн дамжуулан өртөөлж яваа. Тийм л болохоор тэнгэр намайг тааж тэднийг ивэ гэж танам тэнгэрийн хург шиг бүхнийг дагуулж ирсэн тэдэнд тэнгэрийн хишиг буйныг дэлгэн өгөө гэж дэндүү их зарлигийг дуулгаж надад өгсөн. Албар сэнэчлэн дэтгэж агуу суусадыг надад өгсөн. Алтан дүлхүүр минь амьлж буугаж ардынхан дунд намайг тодруулж болгосон. Дэлгэр сайхан заяаг төвшсөн тэнгэрлэг сайхан урсд минь дээдсүү диймийн хургыг буйныг дуулгаж буулгаад өгөө гэж дундуур бүхнийг дүүргээ гэж танам цагаан тэнгэр намайг тааж тэнгэрийн түшээгээр тамилсан. Өвгөд бүхнийхээ тэнгэрийг өргөж түшээгэж өндөр сайхан заяаг нь өндийлгэж босгоо гэж өвгөдийн хурыг алтан нарны нэлээр ард олондон түгээгэж амьлуулж намайг буулгаж өгсөн. Тийм л болохоор тэнгэр намайг дээд өвгөд бүхнийг минь түшиж өргөж нэгэнтэй ачилсан. Өвгөдийн хур буйныг өөрлөж энэ албыг дэмөргсөн. Ачлалт буйн дүрс бүхнээ аварч нэгэнтэй өршөө ангааж тэднийг минь ажиллаж тэднийг дээд алтан сайхан удирдт нь орсон агуу суусад бүхнээр ард олноо мөргөн дитгээ гэж аавал ээжээс чинь дутуугүй хайрыг ажиллаж надад өгсөн.
гэхээр Тэнгэрийн даалгаврыг би авсан юм. Тэнгэрийн түүчээр болж Тэнгэрлэг үрстэй би тодорч ирсэн юм. Амгалан энэ ертөнцийг амьдрал дуулан жаргахаар ирсэн юм. Агуу суу төгөд бүхнээ ажилтан дэглэхээр би ирсэн. Ухааныг чинь ариун болохоор, өөжөө тайван сэтгэлийг чинь төгс болохоор, энэ би чинь эрчтэй болохоор, эгэлгүй ухаан чинь хүчтэй болохоор, өгд чинь чамайг оноож буусан юм. Өршөөл буйны дээдийг өгч тэд чамд буусан юм. Дэндүү игэрчийг чинь тулж тэд буусан юм. Дэлгэрэг сайхан ухааныг чинь хөглөж чи ирсэн. Өгд минь бурхтын тэнгэрээс бууж буцаж нэгэнтэй тухлаж ирэхдээ буцгай чамайг сонгон байж бууршгүй хүчийг чинь бууж нэгэнтэй ажилсан. Чи чин тэнгэрийн үннийг дааж чадах болохоор, чиглүүлж сайхан өгдөг минь чирэгдэлгүй өргөж чадах болохоор, эрчиж тэднийг гойж эгэлгүй хүчээр нь энэ ертөнцийг засаж дийлэх болохоор, чин тэнгэр чамд чин ухааныг өгсөн. Чиний чин ухаанд өгд минь урлагдсан бууж, өршөөл буйны дээдийг өрсдөө үзүүлэн өнгөлөг сайхан газраа өнгийг нь тордон засаж буй юм. Дайчин сайхан үрсээ тодотгож, даамаа амьдралд нь хөл залгууж, давж дийлэхгүй ачаа бүхнийг нь нуулж тэд өгж яваа юм. Тэр сайхан харгичгийг дааж яваа үрсдээ Тэнгэрийн чинь хайран бэлгэлэхээр дуудаж намайг ирүүлсэн. Цогтой даачин улаагч нараа цаваа сэргэлэн нэг нь магтаж нэгэнтэй саашаах гэж ирсэн. Чадвал тэнхээ хүчтэй болохыг нь чамлаж өөрийгөө голохгүй байхыг сонирдуулж нэгэнтэй хэлээ гэж, содон мэрэгэн ухаантай юм шүү гэж, шалгалж хурдан ирчээваа гэж, шатарлаж тэнгэрэн дүшээ гэж, дэлгэр сайхан үрстэй хүртэл дүлхүүр болгон намайг бэлгэлсэн. Дээдс өгдийнхэн хурвыныг тэнгэрээс дуудан болгож, Тэнгэрлэг Монгол түмнийг Тэнгэрийн эзэн болгон өөрчлөө гэж, эзэн заяанд минь эр хүч өгсөн юм. Эгэлгүй ухаанд минь буян буулгаж, буцшгүй судраар булхаж намайг ариусгасан юм. Буянтай үрсийнхэн ачилгаар бууж би бэлгэлж ирсэн. Та бүхний буянаар Тэнгэрээс би залан буусан юм. Дээдс өгдийнхэн буянаар дэлгэрч би оргилж ирсэн. Өндөр заяаг нь хүртсэн та бүхэн өдийгөөс төдий хүртэл өгөөмөр сайхан дүлхүүрэн хүлээж өндөр Тэнгэрийг таалж аргацсан. Тийм л болохоор Тэнгэр намайг дээдс өгдийнхэн суурин дээр дэндүү ихийг бүтээж, Тэнгэрлэг Монгол түмэнд Тэнгэрийн хааныг авчран залаа гэж, дагшин сайхан төвжин Чингисийг дагуулж чирээ гэж, торгон өгд чинь досож чамайг өргөнөө гэж, дотоод сэтгэлд минь хүч нэмж, долгилох зүрхэнд минь буян нэмж, бурхтын Тэнгэрээс буулгаж намайг ирсэн. Өгд минь суур болж ирсэн. Өндөр заяаг нь та бүхэн түшиж, алтан дүлхүүрийнхэн амьлаж бух ариун дагшин газрыг алгаараа элдэн байж та бүхэн амьлуулж бас дөнгөсөн. Хой заяа бүхний бүрж ирсэн болохоор чинь, хойлгаан заяаг хормостаас өвлөж төрсөн болохоор чинь, хаан эцэг чинь та бүхнийг харангүй ихээр хайрлаа гэж хатан дүлхүүр надад хатуу даалгавар буулгасан. Буцгаа үрсэн би иржилэхээр ирсэн. Бурхан заяатай бүхнийг би босгохоор ирсэн. Нарнаадсан Тэнгэрийг ажиллахаар би ирсэн. Нандин сайхан өгд бүхнээ өгөөмөр сайхан заяагаар нь өргөж гоёхоор би ирсэн. Эрчтэй хүчтэй бүхнийг нь, эр чадал бяртай бүхнийг нь буурал Тэнгэр дэвшүүлэн зарж бурхтын суудалд томилох гэж ирсэн. Дагшин сайхан энэ биеэн ирчилж, далайн тухаанаа хөглөж, төрөл төрөсөд ахын дүүсээ дэтгэж нэгэнтэй ивэж, эгэлгүй газар дэлхийг эзэгэнсэн бүхнийг энэ л өгдөрөө ерөөлөх гэж ирсэн. Сүртэй хүчтэй өгдийг минь сүүн зацлаар өргөж ажилласан бурхан заяатай та бүхэнд буурал Тэнгэрийн хишгийг буулгаж өгөхөөр би ирсэн. Ухаан төрөлгээр та бүхнийг урамшуулж би шагнах гэж ирсэн. Учрал ерөөл энэ дэдэд учирч золгосон та бүхэнд урам хайрлах гэж би ирсэн. Дайчин Тэнгэр надад галаан атгуулж, дагшин газар надад галаан атгуулж, хүний ертөнц надад хүн бүхний газрыг атгуулж, хүрд газрыг
ирчиж хүмүүн заяат тавихан хотлоороо ногоон дарихийн нэрэлийг номын хүчээр эрлэн ургаж нууцыг нэгэнтэй нөхрөлн тайлж нутгуу сайн аруусхан сайхан зарж дэлгэр Монгол түмэнд тэнгэрийн хуг шиг уярлан бууж ариун сайхан бурхтан ачлал буйнаан дүүргэн бууж асарлах сайхан тэнгэрээс тулж өргөсөн өгöd минь ата хорсол бүхнийг нь дарж амьд томгийн ертөнцийг анагааж идгээ хэрсэн агуу суу цай бүхнийг алтан матраараа гэрэлж ирсэн гүйж цаавны уухан дугаар бигэрхүүли гэрүүргөө бүхэнд чинь гайхан сайхан гахан бэлгэлээ бууж нэгэнтэй тухсан бурхан өгöd бүхнээ буцхай сайхан өргөн дэтгсэн та бүхэнд буурал тэнгэрийн хуг шиг бүхнийг буулгаж би ачилдаж би уухайлцгаа урсман уухайлцгаа ургах нарчин чамайг таньж би уухайлцгаа урсман уухайлцгаа одон орчин та бүхнийг таньж би өгöd чинь онтын өгöd тэнгэр ёроо хүчиж би нагай хайран өчрч нэгэнтэй залгацгаа дагш сайхан одон дэмнээд тулж урсман дэтгэгдэж босоцгоо энгүй сайхан тушаанараа энэ ертөнцөд ирсэн бурхан өгöd дэмэн тушсан буцхай сайхан урс бүхэндээ буурал тэнгэр чинь хайршгэн хүртээж бурхны ивэлийг гар дээр чинь болгож ариун дагшин энэ биеийг чинь ариусан сайхан өргөж өрөөй сургуучийг нэгэнтэй өргөж сүүн заслаараа тэнгэрсэн хайршгийг нь өөрийн оюун ухаанда өглөг болгон авч өгдийн хүрэг өрстэй тайлсан дэлгэр сайхан тушаанараа тэнийхэн байж эрчилж өгье. Тулж басан тэнгэр чинь та бүхнийг өргөх гэж ирсэн. Туж та бүхэнтэй хамт байж дуурсдагдах түүхээ бүтээх гэж ирсэн. Өгöd бүхэн чинь та бүхнийг өнгийг чинь засах гэж ирсэн. Өмгөөж та бүхнийг хамгаалж өглөгийн дээдийг өгөх гэж ирсэн. Ядарч зүдэршин явхад чинь ял зэмийг бүртэж явхад чинь гундаж зөвхөрч явхад чинь гонгсон би чинь шалдарч унаж явхад чинь ачилж тэд чинь өргөх гэж ирсэн. Авралын дээд гараан сунгаж ирсэн. Агуу сүүсэд бүхнээр арчиж ариусах хаар ирсэн. Амьдын жаргалыг алгуурстэй өгөхөөр ирсэн. Тэр сайхан хөгшгэ танаар дамжуулж өгөх гэж ирсэн. Тааж таны хүндэтгтэй тэнгэрийн хамганд чинь сүлгдэж тэд буусан. Эрчтэй гэж энэ биеэн ург эгэлгүй хүчтэй гэж энэ биеэн ург ариун сайхан заяаг ачилж төрсөн дон тадрах агуу ухааны хүчийг албиндээ шингээсэндээ талархацгаа. Хүч чадлыг та бүхэн нэмж хүмүүн бид чинь хүчээр өгөхөөр ирсэн. Хүн чанарыг чинь гайхан сайхан гөгжиж хөрс газрын эцэд байхаар тэд ирсэн. Эгэлгүй үсээ ивэн тэтгэж эргэд тэнгэрээсэн тэд эцэнгүй биерэн морилон ирсэн. Эцэн нь олсон харин таныг хам тэнгэр өргөхөөр ирсэн. Өчиглөх ерөөл бүхний чинь дүүргэж тэд чинь бэлхааж урмыг чинь сэргээж уужуу сэтгэлд чинь галан болгохаар ирсэн. Удам гаралт чинь эрчийг нэмж уухсанд чинь аршан болгох хүчин шингээгээр тэд ирсэн. Тааж таныг таньсан бол тайж таныг оноосон бол дэлгэр сайхан энэ ухаанда бүхлэн байж өгдөөн дээдл бүдрэх өвсний зайгүй бүтэн биерээ тэднийг хамгаал. Дайчин сайхан өгдийг минь тарамдуулж нэгэнтэй гундаа хүчиргүй тэнгэрээс өгсөн даалгавар бүхэнд нь тэнцэж чи догтох учиртай. Тэр бүхнийг дааж давж гимэн тэнгэрийн хүчийг чи өөрийн болгох учиртай. Таасан тэнгэртэй танигдсан байж чи тарнийн дэд шившилгийг дутуугүй үзэн учиртай. Ийм л болохоор энэ ертөнц чамайг эгэл өгдөрөн өрн дуудаж болгосон. Энэ ертөнцид эргэж чирэхтэй ичи
хайгшгийг өргөж ирээ гэдэг эцэг өвгдийн тамраг энэ л биед чинь нэгэнтэй шин гэж буусан. Ийм учир танд өгдөг өгөн чинь ирж уярлан буух ишгэ өгсөө. Үйлс бүхнийг чинь дэтгэн сайхан ирээж үн цэнийг чинь мэдрүүлэхээр оршоод уйнаа тэдгсөө. Хайраар урсмэн хатан биеэн дүүрэг хайраар урсмэн хаан биеэн дүүрэг. Та хааны дайтай хурц мэргэн хүмүүн та хатны дайтай хурц дайчин хүмүүн. Тийм л болохоор Тэнгэр чамд дайц өгдөө нанааж өгсөн. Тийм л болохоор Тэнгэр чамд тэнгэрийн хогшгийг даатгаж таниулсан. Ариуны хогшиг дорн ачлаад өөрийгөө тордурсмэн агуу сүүзэдийг атгаж авсандаа талархацгаа. Хүнд жолдодгүй хайр гიშгийг хан Тэнгэр эцэг чинь та бүхэнд бэлгэлсэн. Хан заяатай ургуудны минь хангалтыг асааж нэгэнтэй бадрааж явж амхан бинд чинь амгүй сүнсээ тэлэлсэн. Зоригчээ өргөцгөөсмэн зовжгүй шаналцгаа зөв сайхан замыг нь чиглээд олцгоо. Зүрхний сайхан бодлоор чилээж зовоолгүй өөрийгөө ажил өндөр Тэнгэр чамайг өндөг шиг өгөөд нэгэнтэй болгосон. Өөгүй чи төржилчдэгтэй өгдөн дагуулад энэ ертөнцөд чи эрсэ. Ээж аваагаа энэхэн байж эрхэд Тэнгэрийг ардан байж дагшин газрыг уйраан байж далтын хүчээр чи дүрсөө. Тамганд чинь буусан бурхан гал дээд зүгдий чинь ариун сайхан тангарыг дагуулж нэгэнтэй ирсэн тул даамай гэж чи өөрийгөө мөрөг. Чи өөрийгөө мөргөж гэмээн чин Тэнгэрийн хүч чамд илүү бох болно. Чи өөрийгөө хүндэтгэж гэмээн чиний ухаанд чадаж дийлэх эч бүрэн бүрлдэх болно. Ургах нар шиг гэрэлтцгээ өрсмэн удман дагуулсан бурхад юм шүү дээ та бүхэн. Угаасан усыг минь амирлуулж дийлгэх өчгөрөлтэй өрсмэн юм шүү дээ. Монгол түмнээ нэрчлэг могшгүй зоригтой баатрууд юм шүү дээ. Морин дэл дээр хийс гэрчилсэн Монгол хаадын удам юм шүү дээ. Зоны түгийг зурж ирсэн бурхан юм шүү дээ. Зургаан үсгний хэн гадыг өртөж асаасан өрсмэн юм шүү дээ. Тэнгэрийг ардан байж тэгш сайхан дулгуурэн буулгаж дийлсэн буцгай сайхан бурхан юм шүү дээ. Бурхтын сүрийг бэглэж гансан бурхан сайхан өрсмэн юм шүү дээ. Эзэн хаана эргүүлж ирч чадсан эцэг өвгөд минь та бүхэн юм шүү дээ. Ил газрыг амьлуулж дэгшсэн эртний хишгэн та бүхэн юм шүү дээ. Авралын Тэнгэрийг одыг шүүрсэн арга билгийн ухааны дээдийг шүүрсэн ангаах ухааны домын шидийг адвын дэм өжгөдөж төрсөн агуу сууднууд та бүхэн. Тэнгэр та бүхнийг төдийгээс өдий хүртэл энэ их өндөрлөгт хүргэж нэгэнтэй дийлсэн тул хүмүүн биеэн ажиллаж хөрст шорон дээрээ хөлбөрчгөл дээрээ жаргацгаа. Зовоог үйлмэл уухайцгаа чадаж дийлэн гэсэн эрчийг чангад уугаар хөттэй давцгаа. Та бүхний ургуудныг дээшлүүлж би өргөөд өгье. Шат дарнаггүйж шалгаруулж би дэвшүүлээд өгье. Эргэд Тэнгэрийн урилгыг авч эзэндээ тааны зарилгыг сонсож эгэлгүй өвгдийнхөө эрсэнд нь боён бүх нэм болгосон та бүхнийг бурхны гэрлээр эрчлээд өгье.
Өвгдийн тэнгэрийг өргөж өндөр нарыг хүртэл ажиллаж дагшин сарыг хүртэл магтаж давлгаалах ус голыг хүртэл ус голыг хүртэл амьлуулан сайхан дэгшиж дэлсэн арга ухааны дээдийг ажиллах үедээ шингээсэн ад зэтгэрийн хорлыг амиан дэнсэлж хаацаасан дагшин мэрэгэн өвгдийн хургашгийг далай мэд өргөж дэлсэн та бүхэндээ тэнгэр эцэгчин талархлаа илэрхийлж Тэмүжин хаан чинь ерөөлөн болох гэж ногоон дэрэгч нь номлон дуулах гэж нандин тэнгэрээс нартад хурлсан. Энэ сайхан заяа ингүй гэрх чөлөө эцэг дээдсийн минь хургын дэлгэр сайхан Монгол түмнийг дэтгэхээр ирснийг сонирхолтой. Олж таньснаа харуулж мэдүүлцгээ. Эргэд тэнгэрээс эзэн хаан морлох нөө гэж энгүй тэнгэрээс ижи тэнгэрчин амьснөө гэж ногоон даригчин номын хүчээр ирснөө гэж өндөр дээдсгийнхэн чинь өөрийн биеэр заларснөө гэж дагшин сайхан өгд дээдсээсээ даамай хүндэтгэн байж асуу тэнгэрийн ирчийг дагуулж ирсэн тэд тэнгэрлэг дулгуурээ таних болно. Тэгэн байж бид нэгэн үзүүрт чиглэх болно. Тэгэн байж бид нийгмийн төлөө зүтгэх болно. Тэгэн байж бид тэнгэрийн хүчийг нэгтгэн нэг гал болгоно. Тэгэн байж бид тэнхээ хүчийг авч тэнгэрт гал мандаа. Болцочгүй аюулгүй бүхнээс нь болгооч түүнийг хамгаалаарай гэж буурал дээдстэн хүртэл буулгаж дуулгаад хэлээрэ. Алтан дулгуурч нь аливыг хийх юм арга ухааны дээдийг болгоно. Альбан тийрэн бүхнийг устгана. Агуу сүү залыг амьд гэрлээрэн ирчлэн. Эргэд тэнгэрийн дулгуур эзэн хаанаа залан болгоно. Ирж гэрэлтүүлэг мянган бурхтыг этүүгэн газартаа дэгшилж болгоно. Төрийн алтан соёмыг дэлгэн сайхан өргөж тэнгэрлэг Монгол түмнийг твдэл хийд таниулна. Энгүй хүн төрлөх төмбөгнийг эвэж энэ газар дэлхийг эзний ёсоор хамгаална. Төрлөх сайхан Монгол түм тэнгэрийн эзэн заяанд төрсөн болохоор дагшин сайхан энэ ертөнцийг далай мэт хайраар дүүргэх учиртай. Энэ нандин үүлэнд нь эргэцэж гацсан гацаагүй, эгнэгт хорсон зүйлгүй, жагталж хаасан зүйлгүй, чадал тэнхэн ариун байх учиртай. Өндөр тэнгэр та бүхнийг дуудахдаа өвгдөн танин байж ирүүлсэн. Өш хонзон гэчиг урлагчдыг өвтгөлн даргаж та бүхнийг дагуулж надад өгсөн. Боёнтай сайхан өгдөд боцож ирсэн бид боёнтай сайхан мөрстэй боцож ирсэн өгд бид борхон заяатай өрсөө буулгаж нэгэнтэй дуулахдаа бултаар нь хамгааж дөнгөнө гэсэн буурал тэнгэрт тангарахтай юм. Тэр тангарагын дорн тэнгэрийн хаан задарч буухажтай юм. Дээдс өгдөөс минь өвлсөн хайр шиг тэнгэрлэг Монгол түмнийг түйтгэргүй өргөх түүхтэй юм. 800-ны түүхийг намтарлаж бичгээр ирсэн. Нутаг ормос газраа нууц бүхнийг нээхээр ирсэн. Бурхад бүхнээ болон дохойбороос хааж буруугүй сайхан сэтгэлээр нь биежүүлж босгохоор ирсэн. Булдах ирэхгүй буцгаа сайхан мөрсөө буйнаар өргөн баяжуулж ирсэн. Ата хорсол бүхнийг дарж ариун дагшин тэнгэрээ нэмлүүлж алга дэлхийн тамгыг алган дээрэн эрчлэн байж бирсэн. Тэр сайхан тамган дотор багтсан тэнгэрлэг Монгол түмэн дэлхийг эзлэхээр дахин ирчлэгдсэн. Монгол сайхан түмнээ ирчлээд мохшгүй зөрөгтэй өвдөн ирлээ. Хосгүй дээдийн заяатай та бүхэнтэй ховор сэтгэлээрэн сүлэлдээд хан тэнгэрийг эзэгнэхээр хаанам би дагуулж ирсэн. Атам газрын хаан тамгыг харшгүй хээр бүглэж хан тэнгэрийг
хэн улаанлог өргөн нэгэнтэй асан байж гал болгон дүрлзүүлж газар дэлхийг амби бүхэлсэн эртээ барьта 9 цагаан сүлдээ эргүүлэн байж би ирчлэн доддогч ингүй сайхан хатын дөргөөр энэ ертөнцид дагуулж ирсэн догшин сайхан хар сүлдүүдээ доддогхон байж ачлан өрөөгөөд далтын ухаанд нь хүч нэмсээр дагуулж би 9 хаана авчирсэн эрен зууны төвгийг ирчлэн дэглэг эгэл Монгол түмний хог ишгийг ортоолн дамжуулах өгөөмөр сайхан 8 гигантнэ өргөж би дагуулж ирсэн далтыг харгуутсан дүүрэн далайны тухааны ерөөлн дүүрэн хос сэрийг тань хосгүй ухаан нарчтай ховрхон төрсөн тамахтай 13 годагтай хотлоорн би дагуулж ирсэн далайны тухааныг дүнголон доогортж дарагдж гунтсан бүхнийг дээдлэн өргөхөөр тэнгэрлэг 21 дариггээ дэртэг 100-аас би дагуулж ирсэн өөрийн бүтээсэн бурхад бүхнээ өнгийн солиод би буулгаад ирсэн өнөд Монгол түмэнд өглөгийн хүрийг дээдлээд ирсэн гэрэл ертөнцийг гэгэн хайр шиг бүхнийг гар тандруулзуулаад гар там би атгаад ирсэн газар дэлхийд ганган мөрөөлдөөж ган шиг бүхнийг дарахаар ирсэн зөвөн цагийг нэгэнтэй гарч зүрхүй сайхныг бэлгдэж би ирсэн цаглашгүй ихийг бүтээж цаатах наатхын учрыг тайлж чин тэнгэрийн үнэн чигж буусан энэ тэнгэрийн ирч эгдэгт дандан босоо байсныг эгэлгүй алтан соён байсныг эцэгнээд би бууж ирсэн төрлөг сайхан өгдөөнд тушээд дутуугүй сэтгэлтэй түмнэн тушээд буурал тэнгэрийн хайранд өлгий дүүлэн би буусан бурхтын сүр болсон алтан газартаа амьлан би ирсэн ариун дагшин газар нутгаа амьлуулж би бүгдийг нь бүхлэж аршаан ус бүхнэн амьлуулан би ирчилж газрын харлууга гайхан сайхнаар ирлээд авсаа хүний ертөнцид хөх талбартай бүхэн хүчин хүрэлцгүй зухаантай бүхэн арга бэлгээр нь ашид дээдийн заяаг натгуулж алд биер нь амин сүнсийг нь засуулж эргэх ертөнцийн хөглөөг эрчлээд би босгоод ирсэ энэ зүүнний Монгол түмэн эгэлгүй хөглөө болохыг нь таниулах гэж би ирсэн хөглөөгийн хаан хүчээр хүний ертөнцийг цэвэрлэх болно хүмүүн заяатай бүхэнд хэрэг толбуулдээлгүй хийсгэн бүгдийг цэвэрлэж хатуу гантай сэлмэд хайларч нугарш би бүх бат болгож бүх хил Монгол түмнээ бүтнээр нь босгохоор би ирсэн алтан дэлхийн надад алагчлалгүй бүхнийг өгсөө арга ухааны дээд авиас бэлгийн дээд алтан судар бүхнээ алган дээр минь өгсөө тэр сайхан судар бүхнийг тэгшлэн би та бүхэндээ өглөг болгон дээдлж өмөрсөн сэтгэлээр үрсэн ажиллаж өндөр тэнгэрийн хайранд өлгийдэж та бүхнийг өргөж явна Түмэн олноо ажиллаад төгс сайхан мийг тэгшилж нэгэнтэй арчилдгээр эгэлгүй биет нэрч дутсан бүхнийг эмнэж нэгэнтэй домнуулахаар 88 домчоо нартад би дагуулаад ирсэн нандин тэнгэрийн хур буян бүхнийг номын гэрчээр хөглөөд ирсэн ариун заяатай Монгол түмэнд ашиг тэнгэрийн хуулийг мөрдүүлж нэгэнтэй тэгшлэх ертөнцийн хуулийг ёроолоор дүүргэх юр бусын 23 эрдэмтнээ хотлоорн дагуулж би ирсэн. Ингээ мөртэй амьдралт чинь гал болгохаар ирсэн гайхан тэнгэрийн хаана гартаан дагуулсан 5 хатантай гартаан иржилсэн 5 хаантай галгаж биглээд би авчирсан. Зүрхний сайхан энэ цагийг зүтгүүрүүгийн баян тансаг амьдралыг буулгаж би бүтээхээр буцгаа мянган бурхта болтаан дуудаж би ирсэн. Дэлгэр сайхан бурхад минь тэнгэрээс тодрон бууж би тэр сайхан бурхад бүхний хөг шиг буйны хураар өгөгдөж би ариун сайхан засны чин ширхэг бүхнээр амталж уусан аршаан усны чин дусал бүхнээр агаар дамжин бух пүр гişиг бүхнээр алтан нар мөнгөн сараар өгөгдөг сайхан туяа бүхнээр та бүхнийг солонгоруулан гойж би та бүхнийг таахан байж ивэж би та бүхнийг дэтгэн байж инэрч би та бүхэнд танигдсан байж
харин та бүгд болохоор сэрэж тэнгэр чин төрүүлж дуудсан. Ариун сайхан ухаантай болохоор чин асарлах тэнгэр арай түрүүн дуудаж та бүхнийг сэрээсэн. Дэлгэр сайхан ухаан чин тэнгэр төрчихсөн болохоор дэтгэж та бүхнийг ивэгээд тэнгэр эхлээд болгочихсан. Төрийн алтан соёмыг таньж дийлсэн ухаанд чин тармийн шид болгоод даатгаж өгдөө оноож өгсөн. Онгон тэнгэрийг таньж чадах болохоор чин оргил ухаанд хүрч чадах болохоор чин оршин буй нутаг усаа аргадаж та дийлэх болохоор чин олон түмэн ахан дүүсээ ажиллах их ерөөлтэй болохоор чин ертөнц та бүхнийг оноон байж дохон томлож онгод тэнгэрийн хүчээр өвгдөн дээдлэн таны гарт алт мэд ат болсон. Энэ сайхан эртнийг эвлгүйгээр дээдлж явцгаа ингүй гэж өөртөө итгэж эрхэд тэнгэрийн нивэлийг эзний ёсоор хүртгэцгээ. Зам замгаавч заяа буйнан дэгшил зам болон дам итгэж зовлон бүнгийг нь мартуул өвгдөө нэгэнт болохта өндөр тэнгэрэн даалгавартай болгосон. Оршоод буйны дээдийг эхэлж нэгэнтэй үзүүлээ гэж өрстөн та бүхнийг дээдлэн байж болгосон. Өшөөрч хин нэгнийг балбаа гэж өдөсөд нь ургаагүй байж өрөн жигүрлэж бүүнэсээ гэж дэлгэр тэнгэр та бүхэнд тэнгэрийн даалгаврыг оноосон. Этэн биеэгтэй дэмхлэн зэгцэлж эгэлгүй ухаанаа өргөн дэгшилж өвгдөн болох хурвыныг өөртөө эхлэн тогтоож байж өрөөд дараа нь хүргээ гэж өндөр тэнгэр зарлагдсан байдгийг бууршгүй хүчийг нь авчгаад бурхнаас илүү төрчихсөн юм шиг богшиж хорсон сэтгэлээр бусдыг хорлох нэгэн ухааныг буулгаж нэгэнтэй өгөөгүй билээ. Албатаж хинэгнийгээ шахаж 15 төгрөгөөр хинэгнийгээ зулгойдож бүү тоглоо гэж бурхны сургаал бас байдаг юм. Тэр сургаал бүхнийг дэвчин нэгэнтэй нэгүүлсэн ухааныг дотоод сэтгэлдээ тань чадаагүй бүхэн дорой тууж өгдгийг нь бас дундрааж байгаад дуулгаж хэлэх учиртай. 10 цагаан буйныг натгаж авчаар 15 төгрөгөөр худалдаж ачаагүй дорой загнаж бүгд асарлах тэнгэр чинь бас ард нь шүүж байгаа. Дэлгэр тэнгэрийн хайр шиг бүхнийг дээдлэн нэгэнтэй өрөө авчаар тэнгэрлэг ухаанаа таньж дийлэхгүй дэндүү хомс хөгийн бодлоор хол явахгүй ухаанаар хоргдуулж өгдгийг зоогсдгийг хорж тэднийг тамлагсдгийг хан тэнгэр нь харж хатуу шүүлтүр оногдуулж буй бас хаан дээдсэн хэл гэж надад үүрэг болгосон юм. Өөрийгөө олж таниагүй мөртлөө өвгдөө дээдл сураагүй мөртлөө өндөр тэнгэрт өргөл өргөж мэдэхгүй мөртлөө өвгдийг нь уурлуулж ус хонзон сануулж байгаа бүхэн өстөн дайсан мэт өндөр тэнгэрт үзэгдэж байгаа. Тэр бүхнээ тааж бодоорой. Дэнсэн тавж өөрийгөө шалгаарай. Дахиж нэгэнтэй тэхгүй гэж танан тэнгэрт тангар аваарай. Одмын заяаг нь гундаах юм бол ургаж тэр чин төлжөхгүй. Өөр хилэнг нь бадраах юм бол урсах нулимсэн барагдахгүй. Ачлал буйныг нь даахгүй нэгэнд араас чин там зүгдэх болно. Арга ухааныг нь бөхөөсөн түүнийг ад дандаа дагах болно. Орон зоргийг хайрлсан бүхэнд ургах нар өмнө чин буух болно. Өжиглэх ёроолыг нь дээдлсэн бүхэнд улаан гал нүүрэн дээр чин ололцож чамайг өргөх болно. Ийм л сайхан хувь заяаг эрхэд тэнгэр та бүхэнд өгснийг эвэл дүүргэн бодож эчтэй ухаандаа сайн шүүгээрэй. Босож нэгэнтэй өндийтлөө болгоож хин нэгнээр оролдох хэрэггүй. Бодож нэгэнтэй ухаарч дийлээгүй мөртлөө босгож хин нэгнийг дөнгөг учиргүй. Өөрт нь ирэх онгод бүхнийг орчоод үзүүлэн байж буулгаж дийлэх буурал тэнгэрээс дуусан тамхтай будгай нэгэн байдаг гэдгийг сан хин дуртайгаар очиж хийгсэн сүнсийг хатан биендээ дагуулж хаан биендээ зүтгүүрлэж хорлолцыг өөртөө татаж хойчин үедээ хор бууграг дээд тэнгэрээс оноосон бүхэн дэлгэрэх сайхан хувь заяатай бүхэн дотоод сэтгэлийн галтай байж дөрвөн тэр гал дээрээ досож ирчлээд өргөдөг юм. Өөрийн галч нь өндийж басаагүй бол өвгдөн чи өргөж дийлэхгүй. Өндөр заяаг
бас чадахгүй. Дээд тэнгэрийн зарлаг бүхэн дээрээс дандаа даалгавартай байдаг. Тэгш өвдөрмөн дамжиж ирж танд давхарлан буудаг учиртай. Тангараг бүхнийг нь таалан байж эхлэн сонсож энэ газар дэлхийд энгүй хүчээ юунд зориулах гэж ирснийг нь ялхан нэгэнтэй таньж байж ямагт биетэй мурлахыг хичээцгээе. Дагшин сайхан өгд ийм биетэй мурлахад давж дарвигсан ариун байна. Хар дарсаар хортуулж сэртээгтэн цэвтээгчтэн харин ихээр хэрцгий байна. Эцэнгүй юм шиг энэ бие ихээс дөрөөгүй юм шиг энэ адгуулсан эргэг орчлонд нэгэнтэй гаргаж нүдээр нэгнийгээ үзүүлж нүглээр нэгнийгээ таглаж нүрийг нь урчих дөгөж нулимсанд нь хотгоож нудаглаж буюу өгд бүхний минь хургшгийг буруутуулж байгаа бүхнийг бурхны тэнгэр дахин шүүгээр бууж ирснийг бас сонирхолтой. Өгд бүхнийг минь ачлах гэж өөрөө өнгийн солон шиг тэгчирч байж өмг түшгэн үзүүлэн байж өндөр заяаг нь таних учиртай. Тэр бүхэн тэнгэрээс хамгийн сайн сайхан бүхнийг хатан газар дурлах гэж ирсэн. Өгд дээдс бүхэн минь өндөр тэнгэрийн одон болж өөрөө газар тунсан одыг шүүрч авсан шилтгэн байж тийм л байж тэнгэрийг нэгэнтэй таах учиртай. Тийм л байж гинэн тэнгэрийн хөгжгийг хүртэх учиртай. Тэгж чадсан бүхэн тэнгэрийн бурхан суудалд тодорч ирэх учиртай. Тэгж дийлсэн бүхэн тэнгэрлэг төлхөөрт нь датагдж өөрөө эрчлэгдэх учиртай. Харсан тэнгэр чинь хараагүй гэж хацгаа нэгэнтэй гарч явах юм хэрэггүй. Хажууч чинь духалсан сүнс бүхэн харах нэгэн мэлмитэй байдаг юм. Хос занах сэтгэлийг осгүй сайхан сэтгэлээр сольж чадах хүчтэй гэдгийг нь харж чи таниагүй мөртлөө хааш үүлийг хийж хэдэн галдар төгрөг нь болж хэрэгсэн нэгний үгэнд орж хараалж ятг гэжиг хатуу үйл бүхнийг үйлдүүлж буй бүхнийг үйлгүй тэнгэр шүүж гэлсэн. Дэлгэр тэнгэр чинь лундан гэм буулгаад нэртэй 2012 онд хан тэнгэрийн зархийг нэгэнтэй буулгаж хатуу шүүлтүүрийг эхэлсэн байгаа. Тэр нэгэн шүүлтүүрт орж тэнгэрлэг заяагаан гэксэд ариун байна. Тэнхээтэй амбиен золж алд биеийн өгөксөд ариун байна. Утгуучрыг нь мэдхгүй мөртлөө уудлж ирсэн ерөөл буян бүхнийг нь уудуулж хүйдэлхийн дондосож урагшин агуулахгүй учгаар датагсад ариун байгаа. Энэ бүхнийг засан нэгэнтэй дөхнүүлгэж заяасан тэнгэр минь надад даалгасан юм. Эцэг тэнгэр минь элцэл мэн болгож энгүй алтан дашуураа надад хариулж дашин тэнгэрийн хууль зорчигчдыг дарч нэгэнтэй амгах хоогж даачин шудар үнэн бүхнийг дэвшүүлж нэгэнтэй өргөө гэж дүмэнтэй ацсан ерөөлөөр минь төгс сайхан бүхнийг дэлгэрүүл түүтгэргээ тархистыг дүмэн ухаанд нь учиглаж нэгэнтэй олгуулад энэ л өдрийн нивэлээр өршөөж бүгдийг нь уучлаад өмгөөж бүгдийг нь хамгаалаад өр зүрхнийг нь гадыг өртөж асаа гэж надад эрхийг нь өгсөн юм аа. Бөөрл тэнгэрийнхээ өгдийг буулгаж нэгэнтэй дадагдаж явахдаа буцааж хэлсэн үг бүхнийг нь буруу нэгэнтэй тунгаан шүүж дэлгэр сайхан үгийг нь дэвгэж бүрэн сонсохгүй тэнгэрлэг ухаанаа хараад таньж нэгэнтэй эрчлэггүй дүшээ нэгнийг буулгахдаа төгс нэгийг сонгохгүй төгөлтөр сайхан үгийг нь тайлж нэгэнтэй дийлэхгүй буруудуулж нэгэнтэй тайлаад бурхны шийтгэл хүлээгээ байна бусдын хайрыг даахгүй бодолч тэд чинь дунаад байна их тэнгэрийн минь өгдийг энгүй ихээр түшчихсэн гээд энэ л биеийн ихэд бодож эргүүлэхт орон тэд нураад байна тэр бүхнийг тэгшилгэж тэнгэр намайг явуулсан юм тэтгэж тэд бүхнийг засгаж тэнгэрийн ухааныг надад өгсөн юм өвгдөө мөргөн байж тэгсэн өндөр тэнгэрийн ерөөл болгон бусдад хүргэсэн ер бусын түшээ нарт ертөнцийн хишгийг хайрлагж ерөөлөг надад бэлгэлсэн буруу нэгнээр төшүүлснээс бусдад хор хүргээд байна болон гардах сэтгэлийг биетэй агуулснаас бэлэг оюуныг
бүхнийг нь хоослоод байна. Өнөөдөр Тэнгэрийн өгөөд бүхэн минь өөрийн мэдлэгээр харж танихгүйг нь ашиглаж ус сансан нэгэндээ хүртэл өд чулуудан сум гүйлгэж байна. Энэ бүхнийг ирэхэд Тэнгэр чинь харж буй. Эзний ёсоор та бүхнийг таньж бий. Төгөлдөр сайхан энэ дөрвөөр чинь таньж бий. Төрсөн сайхан энэ биеэр чинь бас таньж бий. Танд буусан хөх тамгаар чинь таалан байлтад харж бий. Танхил сайхан энэ биеэр чинь оноосон Тэнгэрлэг сайхан өргөөгөрт чинь тэд дамдаан духлаж бай. Өөрийг чинь өдсөд нь ургаж гүйцэхнэ үү гэж өрөвдүүлж зүудрүүлж зовхно уу гэж үргэлж чиний дэргэд үнсэн царайлаа тэд гуйж байгаа. Тэгж нэгэнтэй өгдгийг минь гуйлгаж юунд гундаанав. Тэгж гэмээн өгдгийг минь төвчээрийг барж юунд солдоолно. Өгөөмөр сайхан сэтгэлээнд өгөөл өрцөн гал шиг тэднийг анил дурлцуулээ. Асааж тэднийг анил бадамлуулаад андин жаргалт нь өмбаач үрсэн. Чамайг таалсанд нь чи талархаач. Чадаж дийлнэ гэж чамайг зориг өгсөн чи талархаач. Чин сэтгэлээ надад өгнө гэж чирэгдэлгүй миний үүлийг гүйцээнэ гэж үнцэнтэй сургаал дормон үгүйлшгүй ихийг бүтээнэ гэж өөрийн чинь сонгосонд талархаач. Талархалч нь дутаад байна урсмэн тарам дууж тэднийг зовоогоод байна. Танихгүй заримыг нь султаагаад байна. Дастаж заримыг нь бундаагаад байна. Өөр доногдсон нэгэн сагуусыг өргөж явбал болоо биш үү? Өгөд чинь нэг л толгойтой байсныг өнөөдөр санахад илүү төрхгүй биш үү? Дэлгэр сайхан өгдгийг минь тэлээж нэгэнтэй бүү яач. Тэнгэрт нь тэднийг буцааж тайван амьдралд нь татаж тэднийг өргөөч. Өөр доногдсон бүхэн өнгийн цэцэг шиг дэлгэрдэг гэдгийг сан. Өрөөлөөс тэлээсэн бүхэн өгцөргийг бас сан. Дагшин сайхан өгд бүхнээ далдуур зовоож бугаан таниач. Таран дууж тэднийг зовоогоод тайтгаруулж тэднийг аргахдахгүй таньж бас хараач. Өдний чинь гадыг асаах гэж, өрг төрлий чинь ариун байх гэж, усыг чинь элбэг байх гэж, ургамал цэцэг шиг чамайг гоёх гэж, эд өмсгөр чамайг гутаахгүй гэж, эрдэм оюунаар чамайг бөхөөхгүй гэж, энэ л бид чинь нэрснийг эгэлгүй ихээр хайрлаач. Дэлгэр сайхан тэнгэр таныг таалахдаа дэндүү төгс юмаа гэж, төрсөн энэ бие төгөлдөр юмаа гэж, таних энэ оюун нь Тэнгэрлэг юмаа гэж тааж нэгэнтэй сонгосныг таньж үрсэн хараач. Удмын хаан гадыг ургуулж асааж өрг төрлөө тэтгэн нэгэнтэйгтэй өрөө бодолтой нэгнийг нь татаж аваад ирчлэггүй. Тэр намайг тоодгүй юм гэж тэрч авахаасаа татгалцахын нэр үгүй байдгийг. Өөрийн чинь өгд буусан л үрэнгээд тэрээд авдгийг өш хонзон сан цамж өөрөөсөн холтуулгаж үндийлгэж түүнийг өргөж байж өөрөө хүчийг авдаг учиртай. Тэгвэл энэ цагт тэр намайг үл тооном, тэр надыг үл харнам, тэр надыг үл битгэнэм гэж Тэнгэрлэг өгдөөр нь төгрөгний үн цэнийн ашуур болгон дулдуудаж явна. Энэ бүхнийг бодооч гэж эцэг Тэнгэр чинь надаар хэлүүлсэн юм. Эгэлгүй бурхад бүхэн ирсэн гэдгийг дуулгаж эглэж зэрэгцээд Тэнгэрлэг ухаанаараа дэгширч нэгэнтэй эвлээч гэж Тэнгэр намайг ижи болгон энэ ертөнцийн хүн төрлөختний ижи болгож эвэх балаа надад хайрлсан. Тийм л болохоор буруу зөвийг чинь нэгэнтэй би шүүж, булангар хэрийг чинь нэгэнтэй хариуцгаж, босож дийлэхгүй гундаж яваа бүхнийг нь босгож, босож ирчлэгдээд тодорч дийлсэн бүхнийг нь бурхтын тоонд ирчилж, энэгүй энэ ертөнцийг эгэл тайван амьдралаар жаргаа өсөм. Бардаг хингэргэн зөв барьж чадахгүй. Балчир нэгнийг буруу дуулан сонгож, бал бурманд шунах мэд, баялаг бүтээгч улаарах мэд, мөнгө заасыг арилгах мэд, мөрөөн цэвэрлэж гайхалтай басах мэд, бурхан үрээж бодохгүй, болонгортой болж байна. Олон байхыг зүдгүүр үзэж чадаагүй түүний зүрхэн хизээ бөгчих юм бэ? Зүргүй сайхныг таниагүй тэр зүгэн яаж олж дийлэх вэ? Харах тэнгэрт хүрнэ гэдэг хаан хатан бие хүний дайтай хөглөн байж хөх тамганы хаан гадыг хүчрхэг гэхээр өрдөн байж өглөж нэг
нэгэнтэй авдаг учиртай, өрсөн нэгэнтэй бодох учиртай. Тэнгэрийн даалгавар гэдэг тэнгэрч боссны дараа тэнгэрээс ирдэг гэдгийг сан тугай. Балчирхан үрээ боолтой мөнгнөөс худалдаж, боол саргаттай худалдаж, бэлгүүн ухааныг нь бохирдуулж, бие сэтгэлийг нь гундааж, бос ороолонгийн дүр хуургаж, бодлогогүй нэгэн болгож, барьж өөрөж хольж дийлэхгүй балмад нэгэн болгож байх юм. Энэ ертөнц гэж чинь эвэлгүй бүжиглэг болсныг эргэж өрсмөн харааж, эрэг тэнгэр гэдэг эзэнтэй байдгийг бас харж таниач. Өөрөөс ч нэгэнтэй ургаж төрсөн л өнгөлөг бөгөө төгс юм шүү дээ тэр чинь. Өдөн ургаж гүйцээгүй байхад ургаж түүнийг бүү гэдгээч. Хаашаа нисэхгүй тэр чинь, хаашаа нисгээ мэдхгүй тэр чинь. Халтар жунаад намагт шиг дээд. Ханарч тэрээр нарч унаад хатуу хадуулж өрөөд байна. Энэ бүхнийг эрхэд тэнгэр нэгэнтэй дуулгаа гэж нарт ертөнцөд намайг буулгаж нандин хараар ариусган засаа гэж намын нэрчийг надад дуулгасан. Ургуудамдаа нэгийг дитгэхгүй, ундаасаж ядарсан сэтгэлтэй баригдаж, ахын дүүсээр нь айл хотлоор нь агуу сууд үгтийг минь арамжиж хорхоо болооч. Тэнгэр гэдэг нэг л оноосон эзэнтэй, тэнгэрлэг нэгэн л хүмүүнтэй, энэ онгол гэдэг эзэн нэгэн л биетэй, эрхэд энэ овг аймаг нэгэн л сүлд дугтай. Тэр сүлд дуг нь дэгш гэмээн өнгөлөг байж тэр л сайхан үр удмыг дэтгэх нэгэн учиртай. Тэгвэл энэ ертөнцид давуу бүхнийг нь болгочгаад дальдарч өөрсдөө зүгтааж явах юм. Аавал ээжийн хоёр нь ажиллах нэгэн тэнгэрт арга билгээрээ сүлэлтэн очичоод арсалтаж нэгэнтэйгээ тэмцээд араараа нэгнийгээ нудраглаад хэрсэлтэй гутгаад хэл үгэнд хордуулаад хийсэн үйлийг нь унгаад худал үннийг нь таниулж дэлгэхгүй хуйсал тэр өргөөнд өртөгдөж байна. Энэ нэгэн нартын яс биш, энэ нэгэн өвгдийн хууль биш, энэ нэгэн тэнгэрийн хууль биш, энэ нэгэн ертөнцийн болгоо нэгэн ерөөл биш. Босоо дээрэн ухаасаа, мөрөмөртөж өөрсдийн бүү хасаа, босоо тэнгэртэй болгоо үгдийн хүчтэй, босоо үндийсэн мартай, борхтын хүрээ буулгахтэй. Динос орсон, дэш ханаа сайн хуга, өгсөн нэг болгоод өндөр нэг язгууртай, нэг язгууртай тунгаа зүгэн гэлтийн тухлах хүчээгүй дэхин юусэн эхэнгүй тэнгэр заян эрчэмгүй харин ингээд олгойгэн амд тэнгэр болоосож авшур бисчих ашигт түүэж явгээ эцэн биенээ зэвхан амдаж эрчүүшаанээ зэвхан өлхийн дэвш өөрсдөө авсан өөрсдөө арайчин нураасэдэ өгөөгүй ариун дашин тэнгэр ашиг нийлцэнтэй армухаа бисэнтэй ахтун бистэй морхон ухаантай муулшуулдаг ерөөтэй өгөөдсний цагта өргөмж бүгдээр өргөж иртээ ус хамцгийн уурхай үгүйсгэж дарахад ирсэн байдаг. Харин гэтэл ертөнцид хамаагүй замбраагүй дүшиг төвчж түүнийг цааж дураараа ганаж дутуугүй үлэн дурмын орцож хэмнээ баттай үлийг хэрсэнтэй бол улаас нэгэнтэй үргэлжлэх уруудсан царайтай ондож явдаг. Дайчин тэнгэр түүнийг нь харж дайчинтэй ингэхгүй гэж дайчигээр бүгж бүгэн таниулж бас харуулдаг. Гээс яхны мэдээ гэрүүлжинтэй урсан бол гисгсэн мөр бүхэндээ гаргаж өөрийнөө шинжил учиртай. Чи ахаа бүхэндээ чадж байна гэж асуу. Чи ахаа бүхэндээ чи мөрөө гэж асуу. Чи ахаа бүхэндээ чи мөрөө гэж яв. Чи мэдэж байгаа түүний мэдрэс амьд шүтгий. Бодож нэгдээ суухта болгоод өгдөөсөн юрочгүй бас тэн төлөө би яах гэж ирсэн юм бэ гэж болбрээ зүрхэн бяхтал асуу. Тэгвэл чамд тэнгэрлэг өгдөг чинь тэр юм шүү дээ намаагаад хэлнэ. Түүнийг харсан
Шийдээгүй мөртлөө хэнийг хэлсэн үгээр хийх хэдэн үгтэй өмөрөн байж өдрийн нартаа уулзаж шөнийн боргоор явуулж шөнөөр чавж мэдгүй шуур захиж мэдгүй уулын ороод асуулт шийдвэр болцоо өгөн нэг мөдөр ихтэй өндөр тэнгэрээс гэж өгөр хайртан сурдаг болохоос өнгөгийн хатыг хэлдэг өсөлтөж юм чолооч өгөөс нь босохтой өнөөдөр энэ танаас гэж буруули боцан босож болшандаг нөхөр хамбацаа болнохоор бүхэндээ хатгиандар хэсгээс бурхан зүрх мэдгүй богшны аваачрах босгүй чинь босож ихгүй бол мөр хэвтэнцэг тийм авах юм. Дэрэгдэн дээржээгөө дээр савхны өрөөдөө дэндүү сайн бодож тулгамд ат түлээ гэж төгс сайхан заяач богшин өгсөн байдаг. Харин хаатай газраа босож хайрсан дээр хадуун дулаан сэтгэж хайрлах өгсөн дээр хаан сайн дүрэн дээр хашууж гадаамд өрдөж ордон шавж бүгдийг хоргоод идэх мас үгийг холдуулж нэгэнтэй өөрөж өгөөг харах цаг нэгэнтэй болсон. Гэгэн сайхан газар дэлхийг бүтэл гимшиг өвдөдөг хүчтэй өөрийн чинь төлсөн гадын тэрхэг өвдөж шанах шах үлддэг. Газар дэлхий гэдэг гаднаас бүхлөөстэй байдаг. Гандан сайхан байгаль дэлхий гэдэг ганцхан бас эзэнтэй байдаг. Арган газар бүхэл амьд сүнс оршиж байдаг. Ажлаа сайхан юрол буйн дотор хатаж тэрээр гандаж байдаг. Өөрийнхөө амбат тэнгэрийн өгтөөлн гэрсэн юрол буйн бүхнийг өргөх нартай зэрэгцэн байж сүлэн асууж сүүгээр түүнийг өрөөж ажиллаж сумшиг сайхан гол зухааныг судраар авчаасан сүү бүтээл бүхнийг судлаж сайн үлшиж байж гинэн сайхан сүрийг чийдэж санаас сэтгүүлчин дүүрэн байдаг. Хийсэн бүтээсэн бүгэн чинь өнгөөн засч хийсгүй язж байдаг. Үдсэн харсан бүгэн чинь өглөг болон чамд ич өдрийн оршиглыг өгч чам мэдчүүл байдаг. Дахин сайхангаа цаавсан тааж өөрийгөө сайн нэрцгээ додуу зүйлэн үтчний юу дэснийг дундуур дуулалгүй тэднээс юм асууцгаа өндөр тэнгэр таавахын өглөгийн дэвгтөө өөрийн чинь бүрх газрыг зааж нэгэнтэй бүсэн байдгийг замыг чинь зурайхан засаа заавал шийдэнд оч гэж чанхатoo тамдран болгосон байдгийг Бурхан дулгуурээ бүтлэн буулгаж нэгэнтэй гадруулахдаа бурхан бүгдийг босгоод буцаад руу ариусгаад буйнтай ардаа сэрээгээд босгож бүгдийг аттан сайн бол өөр тэнгэрт гэж Монгол гэсэн 6 үсгийг аттаж нэгэнтэй өглөө агуу сүү зайлгоод ас ертөнцийн гэрэл болгоод асааж нэгэнтэй мандуулж тэр дэлхийг бүрэн зоолж тэнгэрийн Монголыг дурсан гол тэнгэрийн дагуулж ирж хатуурын дагуулыг болгохдаа хан тэнгэрийн Монгол төмний хаан заяатай байсныг гудалгүй үнээр хувиргаж бичээдрээ гэж харамсах нэгэн голиг үлдээгүй харамсах нэгэн зовлон үлдээгүй хашгиж донгож хэрүүл нэгэн үлдээгүй хийсэт гараа цэвэрлээ гэж эглэн газар нутаг өгнээ эвгүй гэр шодрогоо гэж арга газрыг бүтэр амьлууж бүрдийг асаасан гадар бүхнийг амир олон байж атаамаа тэр сайхан дараа угааж бүгдийг нарсгаж үр бүхнийг асааж утмаан зөвлөж юусэн үйдэн өрөө түргэж юусын хогж гэрн өндөрөн дэшиж үлрийн ертөнцөд үе болноо дагуулж авч үнтэй хамтрагыг надад өгсөн тэр хацгийн төлөө тэнгэрээс захын буужам тэр хацгийг бүрхийн төлөө тэнгэрийн даалгаврыг биелүүлж тэнгэрийн голны хүчээрс тэнгэрийн тэмүүлжин жинсийн дараагийн үеийг сэрэж даачсан даалгаврыг тулж надад өгсөн байдаг. Тэр бүтлээ тэнгэрийн хөвгөлтэй тэрч бүгдийг нүргэж душаа замаа надад дундуур болсон байдаг. Гэн сайхан
далай нэгэнтэй гадагш битүү хотыг туулж тэртээ нэгэн гарыг эцлэж ирчлээ эрхийг тэнгэр надад эвээ хараа өгсөн байдаг. Дэлгэр сайхан мөрсэй тодод хүн байдлыг ахмирээ дэндүү тэнгэр таавахыг тэнгэрийн цаар адислээ өршөөлөшлийн дээдийг үзүүлж адислээ өглөөний дээдийг үзүүлж адислээ ариун сайхан нэрийг чинь ачаад сайхан мүүдийг чинь алтан сайхан нэрийг чинь аргадан байжээ адислаж би тэнгэрийн хороо адислаж би тэнгэр халаараа ариун адислээ додоос нэрийг чинь өнгийг хайран байж адислээ додоос сүлсэн сэргийг чинь засан байж би адислээ эрчийг нөшөөдслээ эвэрдэн нөшөөдслээ өнгөрийг чинь засаж адислээ өвөгийг чинь ярууж би адислээ хорвойныг чинь додон байж адислээ хойсох ширийг чинь эрчим байж адислээ ингүй хараа нэгэн байж адислээ энэ ертөнцийн намаар адсаж бүгдийг авч өшөө ахин нэгэнтэй алдахгүй байхыг Aarin sangichegere, arun gulchik dachum bahig, ankhachas sara, kukondo tazarchich, kukmongling handodrum, tirsat turbanun berich, dashin gudin, davurse, tor sahnin bere, torun sahnin ukhamara, irkit dimring zizirgish, irkui beyengichke, irkjudo, dostlarla Дайсан сайхан өгдөн бэрсэн даруу тутамд шүүхан ажсан тог сайхан бидний юухан гэсэн торгон сайхан марна юухан ажсан өндөр заяа тайгааны өгдийн хораарын хай өөр сайхан сэтгэн өгдийн бойны дүүрээ атацын сэтгэлийг агуу ханасан гаргаж гора ажил ариун шүү тэд бүгдээ бицэртэй бод ачин хуц бод ариун хулсах шидэж бүгдөө хинээс яхагч хитэн тэрэби хэрэгсэн нэгний хийлээ оршиж ирэви чамаа эзэмж чи моханаар ихэд энэ түрийг ажилтнаж ирсэн энэ Монгол түмний элгээр нь болсон энэ цагийг авч ирчихлээр бид ирсэн. Дайчин сайхан тул бүрэн дэмэж дартын ухаан бид өгөөрсөн. Тамхар тавьсан ургал бүхнээ давуулсан байдаг. Таман цааны грэс та бүхнийг зөж барсан. Өгөлгөө та бүхнийг бүргэж барсаа. Өгхийн завыг үзүүлгүй бүхээд ирсэн. Арбадуулсан арбич ажил сумбай тэрсэн ара ухааны чинь аргун байж тэрсэн тэр дандан арбад тэр дандан тавхны өшөөд тэр дандан тавхны хайшуулд тэр дандан тавхны талах харин тавхны хан тэнгэрийн талахгүй хатан надад ижидэн талахгүй Додоонинте харсан бол дуусгаж өнөөдөр дүүрэн мадарахаарай. Үрийн тэнгэртэй тарахшаан өгөөрэй. Өглөөнөндөө тарахшаан дуулаарай. Өндийж босгохдоо үрстэн тарахаарай. Өгөөгөр үрсийн өвдөөцөн чи болохоор өндийж үрсээ хайрлаарай. Дэлгэр сайхан тэнгэрийн ирэх тодорхой нэгэнтэй чамд өгсөн бол Таргаж түүнийг өргөж тархан бияж усан ачил. Энэ бие усахгүйгээр эсэг өвдчин хүч авахгүй. Энэ биеэн ургуулахгүйгээр эсэг өвдчин урагшиж ээлэхгүй. Арга ухаанаа чи уучлахгүйгээр ахын чинь
Эрчигтэй бохвэ амжилт бүгдийг дийлэх хүч анхаарч засах бүрэн муха эдийн чинь их шатаж ирвэж байна чадвар болтаа дээрийн зэв турсан гэж тэнгэр таавныг магтаж байдаг тэр сайхан хөвшиг дэвжир гоодч дэндүү сайхан турсандоо тэнгэрлэг ижээ аваа газар харин нэг таавч хатан тэнгэртэй тутсан бол харин би тэдний чиндөөдөө хайрчинтэй шантарч явах чинь хажууд чин тушиж дээлээ бол тэр бүхний би одоо Кэнжбүтээ хараа тааш бидэндэн харшаан билээ додуу шидний бондасан мөдөглээ дуран зан шидний дошсон бас гэлээ өшөө чагаавь өнөөдрийнхээ нушаалуус өнгөө шамхаа чагаавь өшөөга тэднийг нэдэг ингээд зос нэгтэй гайхан сайн одон турсан эсгийг гарч сайн асуу хийсэн хэрэгтэй авч гэхдээ програмтай очиж нэгтэй дийлээ бол амгад тэнгэрээс сайн асууж оргилн хүрхэн байд одоо тэднийг ажил даасан сүвэн үргэж ахтан болгож амжилт тэднийг өргөж ирээ та бүхний хийх бол дэлгээн усаах та бүхний хийх үйл тэр ариун насан үйлрэх болно. Аавынхаа ачиг харуулж чадах шиг чи адрын дэн арин сүнсийг болсон ээжийн ирч хүч игэрний сайхан хайрын эвэж чадахыг эргэд тэнгэр чам өгсөн. Энэ сайхан сүнсийг амьдлуулж чадах хүчийг өгөж чинь тааван хайрлсан өндөр сайхан зайгаараа өргөж өөрийн удаа хамгаалж яваа гэж өгөж чинь нэгдээ ирсэн. Тэр бүхнээ таасан гэдэггүй. Гэтэл нэгдээгүй холдож чадсан сүнс бүгдийг нь хорогдож зүдэрсэн сүнс бүгдийг нь араас нь ардах үлээ анзаарч гарахгүй бүгд багцаа. Тэр бүхнээс орчин ертөнцөөр нэгдээ туйлан гэсэн тэнгэрийн үсийг тэрний тэрмэд төгжиж харсаа тэр сүнснүүд тэнгэр одож дийлэхгүй та бүхнийг дарчлаа сумасаа засаад омбукнэрэ засаж бидний явал зам мөр бүхнийг заамыг дэв зовжуулаад зовхон бүргийг ариусгаад явал зовхон би жан өчтэй чадах хэлээ явал наад сайхан ертөнц чинь нэн сайхан ус бүхэн наадчныг дээртэй буцаж нэгтэй авах чамтай буцаа сайн ойлгоцгоо бачи үсээ сэглээ буцаа сайхан модч чинь буцаж тэнгэртэй одож нэгтэй авта буруу газар буцааж оршоосноос бурхан хэлсэн зайлаа болчихсон заммар бүхэндээ таалдж завсар зай орон зай дуугдж өнгөрхөө цаахай бүхэнд шингэж энэ өргөө гэж чинь өөдөж энэ бүхний тааш нэгтэй явуулаад та бүхний тэнгэр сонгосон тааж бүгдийг үчирдэж та бүхэнд тэнгэрийн гişгээ ануулсан энэ бүрийг эргээд тэнгэр та бүхэнд одоо энэ газар хуулсан хийсэн сүмний хэрэг зэрлээ хосби тэнгэр дэм бодаад одоо сайхан өсчнөж хойдын мөнарчнэр боён бүхнийг дөөдөж өшөө гэн сайхан тэнгэр додсон бүхэн гэр дод болон бийг явах гин зэмгүрцэн бүхэн гадах дөлдөөд мөнгөрч явна ганшин бүхэнд дайрагдаж гарц омдолтой өртөж уруудсан амьдралаа угааж дийлэхгүй өчигдөх хөрөлөн хийж дийлэхгүй ургах нартаж зовж дийлэхгүй удман бундаж хинж явна тэр бүхнийг засацгаавсан тэнгэр дод амбаш та бүхэн дээд заяанд хүрцгээ аргацсан сүнс бүхэн чинь ажлыг сайхан бодвол аргацсан сүнс бүхний чинь таавар агуу сайхан бүхэн алган дээр чинь ээж боо
Тэр бүхнийг одуулж байж гинэ тэнгэрлэг газар ариун байх учиртай төгс сайхан урсан төвшин байх учиртай төвдөх нэгэн зовлонгүй тэнгэрлэг байх учиртай өвөдөөсөн одон гаргалаа гаргахгүй угаасан сот бала өөрөндөө нэг ордож өрсөх нөлөө сан бацуугаар өгтөх билээ дотож байгаа тэр бүхнийг харан таньж тэнгэрээс олсон хөнгөшиг нэмэгдэж боцгоо сайхан үсэ боцааж бүгдээр нь яваад буур тэнгэрийн хажиг буур тоглоом ойрхон байна эргэж тэнгэрээс ирсэн заяа байгуун эцсээс орволэн тэгшиж өгүүлжтэй өгөөд бүхнийг ярхан хургичээр өдрийн нарыг өнжин марадаж өгөлийн дэдийг өгөөдөөс бэлгч өөрийн гэсэн тэнгэртэй хариуцлагатай бас дөрвөн заяа байгуун дэлгэрэн ойрхон байна тэнгэрийг сайхан соён болон бол тэр сайхан алтаншоо дэрэгчин байна Бурхан сайхан ихийг умаа бодгоо сайхан эцгийн хайрч гişгий буушгүй бүчээр бэлж яваа гэж бурхан сайхны сайн мод боолж нэгдэ төвшөлтэй ариун сайхан маачин хэргүй бай ашиг сайхан эцэгчин эгэлгүй бай гэж энэ сайхан хайрчгийг эргэж тэнгэрийн хаан удмыг чинь эрчилждэгчлээ дээр нь болгосон байдгийг Монгол хүний арга ухаан гэдэг могшгүй хурц зориг гэдэг ирч хүч гэдэг игэлгүй ариун юм шүү гэж ингүй сайхан ухааны чинь энэ дотор таван цул эргэтнэр чинь төлөөлж нэгэнтэй ярьчилж төгс сайхан арга билгийг тодтогч дууд тарьсан байдгийг хөх тамганд чинь арга нь биш хөх тамганд чинь хүч нь биш шүү хүмүүн биед чинь арга нь биш шүү гэж осгүй сайхан арга билгээр ховор заяаг чинь тодтогсон байдгийг дэлгэр сайхан ижисүүгээр дэтгэгдэл дурдг нь Монголд юм шүү гэж дээдийн заяатай болохоор та бүхэн тэнгэрлэг сүүн тэнгэрийн эрчин юм шүү гэж сүлж дандаа юмыг зөөлрүүл гэж сүр хүчээ хүртэл датаж зөөлрүүл гэж сайхан соёмбонд хүртэл эцгийн хөгийг чинь энрээд тэнд дөрүүлж болгосон тэгш байвал чи тэнгэрлэг явнаа гэж дэндүү сайхан харыг дуудаж тэнд бүгэлсэн ариун дагшин зүрхээ ажилдж чагнаачээ гэж дотоод бодлоо чагнаачээ гэж дорой бодлоо хаагаачээ гэж бурхан зүрхээ чинь буцгай гурвалж босгож дээр нь эрчилсэн байдгийн таны биеийг тайлбарлашгүй нууц авдар болгож тэгш соёмны дунд хэрэглэж нэгэнтэй өгсөн байдгийг өгөөмөр сайхан хоолойд чинь торхын гонгол байх учиргүй гэж тэнгэрлэг сайхны нэрийг чинь тэнгэрийн нарны хүч сарны хүч оршиж байх учиртай гэж саран мэд өнгөлөг бай гэж сайхан заяага сэтгэлдээ дандаа болж өгч игэлгүй сайхан хоолой чинь эргэж тэнгэрийн сараар төлөөлж нэгэнтэй болгосон байдаг. Ажлыг сайхан энэ магна юу чинь аавал ижигээс төрсөн энэ алга даран нүүр төрхийг чинь алтан нар шиг өнгөтэй байлгах гэж агуу сууд соёмбондоо ажиллаж чамайг өглсөн байдгийг чиний энэ төрх чин тэнгэрт ганцхан л байдгийг чиний энэ төрх Чингисийн Монголд ганцхан л төрдгийг чамд Чингисийн ухаан байдгийг чамд чирэгдэшгүй хүч байдгийг дэлгэр сайхан нараараа төлөөж тэртээ зүүнрээ өглсөн байдгийг ажилд сайхан өөрийгөө өнсрээ аргад сайхан өөрийгөө зөөлөг бурхан сайхан хөхмэнгээ босгож нэгэнтэй гал өртөөдөр буцаа сайхан зүрхний янгалыг буушгүйгээр өргөж өртөөдөр мэлний юган тодотгоод мөнхийн галанаас агаад эргэж
төгс сайхан гурван галыг чинь дэвшилгэж дээрн тодтогсон байдгийг та бүхнийг Тэнгэрлэг сайхан соён болгон бүтээсэн тэр сайхан хугшиг бүхнэн дагуулсан байж би Тэнгэрээс буусан таниулж та бүхэнд өгч тармын дээд шившилгийг Тэнгэрээс дагуулж дээрсэн Бурхан сайхан соён болгож буцаа өрсөн би бит хүргэсэн булангар хэргүй ажилтан дайдалж Бурханы сууд хамгаар бэглэн нэгэнтэй гойсон Тэр сайхан соён болж Тэнгэрлэг биеийн дэгшилцгээ өрсөн энэ газар чинь ингүй чиний алтан суудал ирж орсон заяаны чинь өргөх өндөр суудал энэ газар таанчи сууж бүхлэгдээд эгэлгүй ухаандаа бодол ургуулн нэгэнтэй бодож Бурхан зүрхний хянгалыг бушуу төргөн өртөж буцгаа бүх тамганы хянгалыг бусдаас илүү чи асааж Буурлуугд чинь та бүхний Бурханы галыг нээсэн учир болгооч чи өөрийгөө л өргөчгөл Бурхан гал чинь дээшэн өргөгдөж босшгүй ирж чинь чамд бэглэгдэж бууж тэгшэрсэн алтан соён чи байх болно дэлгэр сайхан гурван галаа тэнэглэж чи өрдөж чадвал Тэнгэрийн Бурхтын суудалд дуудагдаж чи эрх учиртай Сарн нарыг амьд биедэн чи ургуулсан мөртлөө саатаж юундан гонглож суудгийн бэ наран сарыг наадуулж чи дөргөндөө чимчгээд нандин тэнгэрэ мартаж чи яах юм бэ удмын чин галыг өргөж асаагаад ухааны чин галтай өрдөж асаагаад ингүй тэнгэрийн галыг чин эгдэгт дээш нүргсэн байхад эцэг тэнгэр чин чиний дэргэд ирж дуглахгүй яах юм бэ төгс төгөлдрийн би чин дагшин сайхан соён байхад тод сайхан энэ мэлмийн үнд чинь торхон золбон гэрэлтэж байхад танан цагаан тэнгэр чинь тарийг тааж дагшин тэнгэрийн ичи буухгүй яах юм бэ таасан сайхан газар дэлхийгээ тархиндж та бүхэн өргөсөн болохоор тэгш сайхан ногоон дараг чинь тэрлэж буухгүй яах юм бэ Энэ л бүхнийг та бүхэн бүтээж нэгэнтэй дийлсэн болохоор чинь босгож нэгэнтэй бүрдүүлсэн болохоор чинь бүлээн сэтгэлээр бүхнийг хайрлсан болохоор чинь болтаан дуудаж би буйнан гэсэн юм аа. Эгэлгүй сайхан газар дэлхийг эрчлэн нэгэнтэй амьлуулахдаа эцэг дээдсэн үгдийн хур буйныг нь би буулгасан ариун сайхан арцхамтаа ачлал Тэнгэрийн хүчийг болгосон ариун дагшин газрын алтаар урсах ёроолыг дүүргэсэ өрсөм нь өөрийн аймагт өвгдөн дайдж хувцаанууд Бурхан заяатай бамбар хингэргэнүүд бахархан сайхан заяатай босгож ирчилсэн бор боломтоймод дэлгэр сайхан шамсаар дэтгэж өөрийгөө нариусах Тэнгэрийн хүч чинь дутсан бол тармын шившилгээр тэр бүрэн далайсан би чинь гундаа дарагдаж нэгэнтэй зүдрээд байгаа тэр сайхан шам болгоноос тэгш сайхан сүндээ дүүргэж хийгээд ерөөл орчи дутах учиргүй ерөөсөн хүчээр хүчнээс чи далтрах учиргүй Тэнгэрлэг биед чинь тэгш бүхэн оршсон тул дээдийн заяатай өгд чинь тулж таныг дүшсэн тул та хизээч нуурахгүй та хизээч тарамдахгүй та хизээч гундахгүй та хизээч таринаар дутахгүй гэрэл сайхан энэ биеийг чинь гэгүүлгэж гэрэлт нарны 9 эжийн үрлийг ерөөл болгон би өгсөн байгаа ертөнцөд болгосон өгд бүхнийхээ дэн дээр дээдл ер бишин ертөнцөд ерөөл нэгд үргэж ирсэн дагшин сайхан өгдийнхээ дэн дээр дээж болгон тавиараа тэр бүхэнд Тэнгэрийн буян очиг тэр өгд бүхэнд Тэнгэрийн түлхүүрийн хижиг очиг тэр өгд бүхэнд Тэнгэрийн хааны хур бүргээ Арваа сайхан будааг нь ачилж нэгэнтэй ерөөж аваад автар савны хаан ёроолдоод дор ариун дагшин газрын хурсмэт бодож арав хаанаар дэтгээд нэгэнтэй хийгээ
хүрэх болно. Дэлгэр сайхан дээр араа будаан тэнгэрийн хүчин жорсон буй дээдийн зайтай хааны гიშгч дэлгэрч түүн дээр буусан буй мянган бурх дэмний өрөөл буйн түүн дээр буусан мянган дээдсүүдийн минь хогшиг өрөөлөөр дүүрэн тэнцсэн ёсон эртний хогшиг дүүрэн байж тэнцвэрсэн төгөлдөр сайхан заяанд чинь төвтөг юмгүй хишиг бүртгээр өрөөгцөө. Гэрэл сайхан мөнгөн дэвсгэртийг гарт чинь нэгэнтэй досон буулгасаа гайхан сайхан Монгол төгрөг ганцхан сүнстэй байдаг. Гэрэл Монгол төгрөгөнд догтсон сүнс Тэнгэрийн хаан мэд хүчтэй байдаг. Энэ л ариун сүнсийг нь арчиж ариусгасан ад зэтгэрийн хорлол бүгдийг аргадж зөөллөөд угааж цэвэрлсэн. Өөрийнх нь сүнсийг өргөөд өгчихсөн, өнгө зүсийг нь засаад өгчихсөн, өв төгнийг нь зөөргүй болгосон, үш санагсдад очгооргүй болгосон. Доллароос илүү хан шиг дуудаж түүн дээр болгосон, дурдан тэрлэг шиг сайхан өнгийг дэгшиж түүн дээр дэлгээд өгсөн. Ивэлж ороосон өндөр төр ихэр гэж нэгэнтэй бүү загам дагшин сайхан тэрл мөнгө төгрөгийг далаалгаж өрдөө хүртэж авцсан. Хэн нэгний хорлол дагуулчаар хэрэгсэн нэгэнд нүдүүр содуулаад халтар таван цаас нэрээр хамаагүй нэгэнтэй нэрлжгээд хам тэнгэрийн хижиг хувийг хамтдаа идэж чадахгүй зүдэрч явна. Тэр бүхнийг чинь засаж тэнгэрлэг сайхан заяаг нь өргөж дээдийн сүнсийг нь дагуулж нэгэнтэй болгосон тул дэлгэр сайхан хоёр гараа нь досож тэнхээлэг биесээ өндөр дөргөж байж өгөөмөр мөнгө дээдлцгээ. Энэ Монголын суузал эгэл төгөргөн дөм байдгийг, энэ Монголын аривчих амьдрал эгэл төгөргөн дөм байдгийг, энэ Чингис хааны ухаан эгэл буйн төгөргөн шингэсэн байдгийг, эзэн биеэрээ эрхийн бэлтгэл эргэд тэнгэрээс оноосон байдгийг, төгс сайхан Тэмүүжин хааныг додорч нэгэнтэй эрхийг бэлтгэж төгөрөг мөнгөн дээр тулган түүний дүрийг тогтоож тоос гэрсэвгүйгээр тод авч явахыг сануулсан байдгийг. Ариун сайхан мөнгө төгрөгөө ачлаад сайхан угааж ариун сайхан сүнсээр бэтгэж нэгэнтэй болгоосон тул тэр загуусанд тавьж бэндүү ихэхтэй болоорой. Танаар дамжиж ирсэн тэр өгöd бүхэн таасан тэр хөвгшгээ таны гар дээр тавих гэж ирсэн дэлгэр сайхан тэр мөнгийг тэгшгэн сайхан гар дээрээ досож уураагаад торг дурдсан мэтэлж дээш нь өргөж зад сурцгаа. Ор ухааныг эзэгнэж өчгөлөх ёроолыг чинь дээдж таны биеэр урсаж ирсэн хайрын дээдж тааж дандаа авч сураарай. Эзэн бийгүй зүйл дээр ингүй мөнгийг дээдлэн тавих хэрэггүй. Эргэд тэнгэрээс өгсөн өглөгчин тэр болохыг өрсөн сайн хараарай. Харин ким нэг нь халуурчулгүй халаас гормоогоо дүүрхий хичээлгүй хосгүй сайхан ховор ёроол минь хойдын буйнд нэрсэн өвгд дэмэн хуруу юм гэж өндөр заяанд нэрсэн өглөг юм гэж өвгд өөс минь өгсөн хижиг юм гэж өөрийн юм шиг өнгөлөн авч өөр төрөйдөө нандинэн хадгалаарай. Өсөг амьдрал чинь тэр байх болно. Үржих буян чинь тэр байх болно. Өглөө нар шиг гэрэл чинь тэр байх болно. Өөдөн тэгшрэх соёмбны чинь өргөж асаах гал байх болно. Дэлгэр сайхан энэ тэнгэр дэртэйг 800-ны түүхийг тэрлэж нэгэнтэй урлагтаа хүннүү өгөрнөөс улбаатай хатуу чанга тэр цагт хайлж нэгэнтэй шантарч явсан хаадын минь халуун цусаар бүтсэн хат димэн харьшгүй ухаанаар бүтсэн хосгүй сайхан бүхнийг хаврхан үрстэй бэлгэлсэн 3000-ны түүхийг гондаалгүй ирчилж явах гайхамшиг шиг бүхнийг бүтээ гэж гандан түлхүүрээ ганцхныг болгосон. Ат ажидөө бүхнийг арга ухаанаар дийлэн тайлаад арга мөх бүлгшиг үрсээ ажилтан сайхан ариусхан дээдлээд морин сайхан хөлгөнд нь мордуулж мохшгүй ирчээр нь тэнгэрт хүргэж эзэн заяагаар нь эрлэн хурцлаад эргэд 100-ны түүхийг эзний ёсоор өргөж бүтээ гэж энгүй бинд минь эцэг тэнгэрийн даалгаврыг эвэж нэгэнтэй өгсөн юм аа.
Үрсээ адлахгүй байхыг надад сургасан юм. Үгээр л хоосорлог бүхнээс нь өргөж авахыг бас даатгсан юм. Дээдийн заяатаа тэднийг тулж бос гэж даатгсан юм. Тэнгэрлэг сайхан хөх Монголыг дэлгэрүүлж бүгдийг нь баясаг гэж даатгсан юм. Чин сэтгэлд нь хайрын үг, чихэнд нь шивнэж угаан хэл, чадал хүчийг нь нэмээд өг, чанга хатуугаарч бас зандраад өг гэж сонссон бүхний сонор мэлмийн нэгтгэр сонирхсан бүхний сод ухаан нь хөглөгдгөөр зогтааж отсон бүхнийг цус бүрдэж ирээд аргатахаар зүүгдэж чирэгдсэн бүхнийг чангааж ирээд эрчилгээр чамлахааргүй ирч хүчийг чангадгаж надад өгсөн чин сэтгэлдээ Чингисийн Монголын үр садыг хайрлаа гэж эргэд тэнгэрийн ичигээр эргэж бие ирсэн. Хүний ертөнцийг ариусган цэвэрлэж хүчрхэг Монгол түмнийг хөх галаар нь өрдөн босгож хөндөөгийн их зэргийн тоосыг намдаагүй байхад хөх Монголыг сэрээ гэж хөглөж намайг буулгасан. Их гүрнэн байгуулж эзэн хаанам буулгаж эгэлгүй тэнгэрийг эзэгдэж эрхэд ямтан бүхнийг ингүй хайр хишиг бүхнийг итгэл бишрэл ёроол бүхнийг зүтгэл зүүргүй сайхан бүхнийг зөвчиг зүүгэн бол олох дүүрэн ёроолыг төг сайхан амьдралд нь төвдөх юмгүй тэднийг дагуулж ороо гэж төгөлдөр сайхан биег нь тэнгэрт отхоос өмнө ажиллаж сэрээгээд авраа гэж алтан дулгуурээр намайг болгосон. Агуу хаан нэргэж ирэхдээ алтан дулгуурээр дагуулж ирсэн. Атгаж яарсан сэтгэлийг нь дарж тайвшруулаа гэж ард олноо надад илгэлсэн. Баялагийг бүтээх ухаан чинь буцгай сайхан Монгол түмэн чинь юм шүү гэж Бурхны сургаалыг чинь босшгүй сонсож ирчлэг Бурхан сайхан өгöd чинь гэж эрхэд тэнгэрийн тамгаар эрчлэгдсэн тэд бүхэн эгэлгүй тэнгэрийн дулгуурээ ирж хайгаад олох учиртай гэж ачлал сайхан тэнгэр намайг арга дум байж зөөлөлөөд болгосон. Агуу сууд өндөр гэгэн зан базрын ажилсан сонсыг аргадаж надад буулгасан байдаг. Тэрэл цаг дэргэж ирэхдээ тэнгэрлэг хаанууд маань гундаахгүй гэсэндээ тэрээр Бурхны шашнаар халахвч хийж буцгай монголчуудыг Бурхан болгож бүтээсэн. Харин энэ цаг дор ирэхдээ хаан хатан биеэр нь өргөн байж буулгаж явна. Халирсан сэтгэлийг нь зөөлөн аргадаж харж тэднийг таниж явна. Эргэж ирэхдээ өөсөвгүй байгээ гэж өөрийн Бурхнаа бүтээхдээ өнгийг нь галзуулан тодотгож өөсөв гагнаас би ганган биеэр нь бүтэн босгосон. Тэр бүхнийг таниулахын тулд тэнгэрлэг ногоон дарихад хуйлсан. Тэнгэрийн хүчийг нь дээлдэшгүй ариун байсан болохоор тулах багна нь хатан ухаан бай гэж хан тэнгэр намайг хатуутхан зөөлөж томилсон. Зөөлнөр аргадаж зөвийг нь сайхан ирчилгэж бурууг нь зөөлөн хэлж босгож хурдан ирчилгэж хор буусан тэнгэрийн хуйлгаан шидийг надад хайрлсан. Хармын сэтгэлийг өчүүхэнч надад өгөлгүй хайртай Монгол түмнээ халуун дотноор надад бэлгэлсэн. Энэ ертөнцийн тэнгэрийг эгэлгүй монголчууд эзэгэндэг юм гэж надад өгсөн. Энэ л ертөнцийн газар дэлхийг эгэлгүй монгол түм эзэгэндэг гэж бадам лямхаа цэцгэн дээр суусан Бурхнаа би бүтээсэн. Бадруулж тэднийг дэлгэрүүлж баргүй таних сүнсэн бэ дагуулж ирсэн. Өмнөх нэгэн төрөлтөө өвгдийн буйныг эдлэж би жаргаж авсан. Өндөр хааны гарын бичээч гэж өөрийн ухаанд нь эр нэмэж явсан. Дэлгэр сайхан тэр цагт
үнэн үгнээс улбаатай тэр цагт хөндлөн бичгээс нэглээд хүй Монголын үр ухааныг ардам би бүтээж явсан. Харин дараа мэрэгтээ хам тэнгэр суудалтай бурхан гэгэнтний түрээр бурхтан урдаж биирсэн. Эргэж нэгэнтэй энэ цаг дор энгүй сайхан Монгол түмний хатан ухааны хурц эр бүхнийг харуулж танилцахаар би ирсэн. Учирхэг сайхан Монгол түмдээ хөг ишгийг нь би дуулахаар ирсэн. Хүмүүн биенд ч нурлагдсан солонгын 7 өнгийг нартад 9 өнгөөр нантагнаж өнгөлөхөөр би ирсэн. Газраа тэнгэртэйгэн өрчлөхээр гайхан биенд ч 9 өнгөөр өргөгдөж нартын 9 гараг наад ч нэгэнтэй баясч буй юм. Алагс сайхан мөрсөйхэн амьдралыг нурах гэж ирсэн. Аргадаж нулимсыг нарчгаж авралын гараа сунгаж ирсэн. Ата хорсолгоочиг арчиж ариусгах харирсэн. Адгийн муу бүхнийг ариусгаж би тэгшилгээр ирсэн. Ангад сангасан газар бүхнээ аршаан усаарн дэтгэхээр би ирсэн. Арган мухардсан тэнгэрэн аргадаж зөөлөлөхөөр би ирсэн. Өндөр тэнгэр татсан өгдөө өөрийн биеэр залхаар би ирсэн. Өнөмгийн түүхэн дэргэж ирэх хүний ертөнцийн хогшиг бүхний хүүтийгээр хишиг дүүргэж хөх Монголда түгээгээр би ирсэн. Дэлгэр сайхан өндөр гэгэнтэн дэртэйг нэгэн цаг дор тогтож битсэн бурхан судартай тодорхой тангарыг үлдээсэн байдаг. Тэр л нэгэн тангараг дорн тэнгэрээс би буцаж ирэхдээ хотлоор нь хувь ишгэн түгэнэ гэж ховорхон хоньны ууцыг талгаж тангараа үлдээсэн байдаг. Сууд бүтээлийн хийж амжихдаа амжилтаар нь тэргүүлж үйлээрэн хотолж үйлээрэн хотолж ялгсан 5 хушуу малан дан хүртэл термин дээд шившлгийг шивсэн байдаг. Адуу тэмээ өхөр хон ямаа гэдэг энэ 5 нэрэндээ харны 5 толгой гэж болгосон байдаг. Тэр сайхан хайр гიშгийг зөв бүрдэж зөв сайхан эдлэн жаргаа гэж зөөргүй үрстэй золгож нэгэнтэй ирсэн юм а. Эгэлгүй үрстэй энгүй хотлсон хог гიშгээ хувааж би түгээсээр юм. Хур буян бүхнээ хан тэнгэрээр хамтдган би буулгасаар юм. Тэгш сайхан дөрвөн улирлаа тэмцүүлж дэндүү ирчтэй хастамгаан өргөж газартаа гай түүтгэргүй ариусгаж ганган тэнгэрээ хэрсэвгүй ариусгасан болохоор хотод олон минь хорогдох завлангүй болсон. Хоргоож та бүхнийг өрөөдүүлэх нэгэнгүй болсон. Энэ амьдрал чинь эгэлгүй сайхнаар өртөгдсөн галмит одон бадрах болсон. Өнгийн солонг шиг та гэрэлтэж өндөр сайхан соён болсон. Ганцхан соён нартад мандахта галуу юулхийг зогсоож дийлэх хүчтэй байсан. Ганц шиг сэлэн эрттэй байх үедээ гайх Монголдом газардахгүй өргөгдөж явсан. Одоо тэгвэл олон зууны ирчээр нэгэнт тодорсон нарлаг сайхан Монголдом нандин тэнгэрийн алтан соён болж 3 сая алтан соён амьшиг бүхнийг устгах гай түүтгэрийг дарах гарцаагүй бурхад болон дэгшрэг бүжиртэй. Бүгдэд би хайран өгчл дууддаг юм. Бүлээн зүрхэнд нь гал болгохчл дууддаг юм. Гацсан гацааг нь гаргахчл би дууддаг юм. Гомдсон сэтгэлийг нь тайлбарчл би дууддаг юм. Энгсэн шангааг нь гаргах гэж би дууддаг юм. Экэршгүй өчнийг нь ангаах гэж би дууддаг юм. Ариун сэтгэлд нь ажлал өгөх гэж дууддаг юм. Арга ухаан хоёрт нь шид бэлгэлэх гэж би
дууддаг юм. Нараар аргадаж нандин сайхныг нь мэдрүүлэх гэж би дууддаг юм. Номоор аргадаж номын хүчээр эрлэх гэж би дууддаг юм. Зөөлнөр аргадаж зөвийг нь би дунгаалах гэж дууддаг юм. Зүрхэнд чинь буюу гониг бүхнийг зүгээр би ариусгаж гаргах гэж дууддаг юм. Хүмүүн төрлөختөн бүхнээ хүйгээр нь би цэвэрлэх гэж ирсэн юм. Хүн төрлөختөн бүхнийг Иесусээр би засгаж ирсэн. Харин та бүхэн хоёр сүнсийг холбож ирсэн хос бие гавьяатнууд, харин та бүхэн холд одсон өвдөө ирчиж буулгасан эгэлгүй юм. Харин та бүхэн хамаг Монголоо гэсэн сэтгэлтэй хаан өвгөн хат диймэн буян, харин та бүхэн хатуу бүхнийг зөөлөж бийсэн хатуу сэлэмнүүд. Харин та бүхэн хар хорсы бүхнийг хааж дийлсэн бодлоо, харин та бүхэн халуун нарнаас буусан хатан судрыг тайлсан мэргэд, харин та бүхэн халуун намганд живсэн бүхнийг өргөсөн өгöd, харин та бүхэн алирч шамтарсан бүхнийг хамжиж өргөсөн дээд сүд. Нууц бүхнийг дэлгэж чадсан өвгдүүд, нударгалсан бүхнийг дарж чадсан өрсүүд, номын хүчийг дэлгэж чадсан өрсүүд, ногоон даргийг буулгаж чадсан буянтууд. Агуу хатан өргөж дэтгэсэн өрсүүд, ажлалт хаттан аргадж босгосон өрсүүд, амьдын жаргалыг бэлгэлж ирсэн өрсүүд, алтан нарны гэрлийг ажиллаж зөөлсөн өрсүүд. Дэлгэр дэнгарчин та бүхэнд дэндүү ихээр талархаж байна. Дэгширч бүгдээрээ олноор хуралдаж Тэнгэрийн түлхүүрээ таахан өргөж, сэтгэлээрээ түүнтэй нэг байж, сэв хэрийг нь сэтгэлээрээ гаргаж, сүүс шиг сэтгэлийг нь өөртөө өгөгдөл болгож, сүм зацлынхан хургишгээр сүр хүчээ нэмэх учиртай. Боцгай сайхан өгöd дээдстэйгэн боцож би дахин уулзах болно. Болонгорцсон сэтгэлийг нь засаж булг шамдаран би угаах болно. Болтаар нь олныг дуудах болно. Боцгайг нь бас таниулах болно. Босож үндийж дийлэхгүйг нь болгоож бас өршөөх болно. Эрч нэгэнтэй дийлсэн чиг этгэл бишрлийн өгч чадаагүй бүхнийг эргэд тэнгэрт нь дэлгэн нэгэнтэй дуудаж Тэнгэрийн хүчээр тэднийг мэлж тэгш урыг нь бас тэнцүүлж болно. Гурван тавь уулзах болно. Гонцсон сэтгэлийг нь арчиж ариусгах болно. Дагшин сайхан онгод тэнгэртэй бүхнийг далайлгах Тэнгэрийн өрөөлөөр дүүргэх болно. Эргэж нэгэнтэй уулзахдаа ингийн олныг дагуулаарай. Итгэл бишрлийг түүнд өгч эрлэж дүүний хурцлах энэ замд нь дагуулж ирээрэй. Зорж би тэдэнтэй уулзах болно. Зовлон гүнгийг нь хуваалцаж би ажиллах болно. Зөөр хөг ишгийг би дуудаж болно. Зоргоороо зантайг нь ч бас жаахан дарж өг болно. Тэнцүүлж бүгдийг нь ирчилж өг болно. Дэлгэр Тэнгэрийн зарлагыг давтан бий болгох болно. Гурван таавцхын тэнд гайхан Тэнгэрийн хааны зарлагыг хардсан байж би ганган ухаанд чинь өчглөх болно. Төгс сайхан өгдөөд үссэн төгөлдөр сайхан тушаа нарагч дуудна. Тэнгэрлэг заяатай өгдөө тэнцүүлж яаж түшхийг хүртэл итгэж нэгэнтэй хэлж заах болно. Өндөр өгдөө өндөлгөж би босгоно. Өвдсөн сэтгэлийг нь тайвшруулж би амраана. Өглөг буян бүхнийг нь дутаалгүй би өгнө. Дагшин сайхан өрсөж хүртэл далавчлуулан байж би нисгэнэ. Бурхан сайхан өгдгийг минь урлаж би дээш ингэж буцгаа хаанаар нэгэнтэй
дуртай гойсон болохоор тэнгэрлэг өрстэй би мөргүй дэндүү их хайранд чинь дохлон байж би мөргүй. Igen сайхан тэнгэрийг ирчилж голт зүрхэн дан хугш гэн дургаж бамдал зөвхөрлө бүхнийг гаргаж гайхан сайхан үрсээ минь гамшиг бүхнийг нугалсан ганган сайхан өгдөд гар тасан би мөргүй. Итгэлийг минь өргөж эвдрэж би хүчийг надад бэлгэлж ховорхон төрсөн хувь заяад минь хотлорон дэм өргөж халуун сэтгэлээр хүлээж авсан хатан дээд ухтай хаан дээд язгууртай хүмүүн та бүхэнд хүндэтгэл өргөн диймэхээ. Эр зөргтэй та бүхэнд би мөргүй эвэс тэнгэртэй та бүхэнд би мөргүй ингүй ухаантай та бүхэнд мөргүй ирж хүндэтгсэн та бүхэнд би мөргүй. Босож үндэц гөрсөн боцгай сайхан нутаг сагам голон байж болтаран бүгдээр дуулан байцгаа бөөрөл тэнгэрийн хурбаян бүхнийг бурхан дуухаатаагаараа боцсан байж өртөн ширэцгээ халуун илгэн нутгаа хамтран байж дуулцгаа хатан газрын хан хувшгийг хамтдхан байж хүртэцгээ дулаан сэтгэлээр өөрийгөө дүүргээд дуулцгаа дундуур бодлоо дастан өргөд дуулцгаа дэвсэн сэтгэлээ жаахан дундлаа дуулцгаа дэлгэрхтэл бэгэ нэг чөнгөлөд дуулцгаа